Тэр киноныг ер нь үзэж байгаа хүмүүс бол би нэг ч удаа их нэртэй хоолохгүй байгаа шүү. Нэг. А гурлаа ингэ сууж байгаа ч гэсэн зорилго байгаа шүү дээ. Хүмүүс хүмүүст мессеж өгөх те. Над руу ирж байгаа чатнуудын бараг 190%. Дандаа эмэгтэйчүүд байгаа заяа. Эмэгтэй хүмүүс. Тий. А яг ирчүүд бас байгаа заяа. Нөгөө алан тал нь зодно гэдэг нь бол ирчүүд байгаа шүү дээ. Бүжингийн хувьд юм баггүй юу? Би уг нь гоё амьдрах хэрэгтэй байсан. Эднэр буруутай гэж бусдыг буруутгаад бүжин ингэ шууд цогтчихж байгаа байхгүй. Өөр одоо ингээд нөгөө энэ киноноос хохирогчийн сэтгэл зүйг нь одоо бүрэн илэрхийлээд байгаа нөгөө сценүүд гэж байгаа шүү дээ. Бүжингийн хувьд анханасаа л хохирогч сэтгэл зүй. Хохирогч сэтгэл зүйн тарангуйлагч нь бүжингийн нүрийнх нь дотор нь байдаг. Сайн бацгаана үзэгчдээ Psycho Secret Soul подкастын маань энэ удаагийн дугаар эхэлж байна. За энэ удаагийн подкасттай бид жүжигчин Эрдэнэ Билэг буюу комедиан Бэгийг урьж оролцуулж байна. Мөн манай Бисага самат хичээмч Жайна хамт өргөдөн оролцож байна. За тэгэхээр манай зочдыг үздээд үзэж байгаа үзэгчд маань бас юу ярих ч болов гадарлсан байх гэж бодож байна. Надад ирээгүй хайр киноны жүжигчин Бэг байгаа. За энэ кинонд одоо нөгөө гадуур яригдаад байгаа шүү дээ. Жүжигчин Баатаргүй байхын дараах архичны дүрийг тултал гаргасан. Бүр бодиттой юм шигээр өөрөө яг чинээс архич юм шигээр тултал энэ дүрийг гаргасан гэд. Тэгэхээр энэ яг гоо зүгээр айгу хэцүү юм байл л дээ. Энэ чинь дээр энэ дүрийг хамгийн амархан юм шиг санагддаг байх. Эсвэл бол нөгөө за үнэхээр яг тийм нөгөө сохтуунууд мүдэг ч юм уу сохтуу яриа мэрэг яг уугаад гарах чи гэхлээр нөгөө текст мекстээ хийж чадах бол лаптоп болоод эхэлдэг. Тэнгүүтээ өөрөө яг тэр дөрлөгөө орохын тулд хийх яг нэг мундаг жүжигчд бол тэгэл орох нь болчихдог байх. Би ми бол тэгэл нилээн удаан бодно сэтгэндээ нэрээ эрүүл оюун ухаанаас сохтууны дүр гаргана. Тэгээ сохтууны дүр дээр чинь тэнгүүч нөгөө эргэн тойронд байсан төдийгөөс өдий хүртэл бүх зүйл дээр байсан бүх харигчтай бодно тэ. За манай годомд үүдэг архич чинь яадаг вүлээ тэ. Нэг өсөндөө тэгэл одоо энэ тэдгийн автобусын буудлын дээр таарахтай яадаг вүлээ. Автобус дотор бас орж ирээд ингээд нэг юм хөлтөр нэгдэг нөхөр чи яадаг вүлээ гэл ингээд бүх зүйлээ бодож бодож байгаа л тэгэл тэдний нэг цогц шийдэл болгож гаргах гэж хичээсэн. Тэгээд зөвхөн архичин байгаад а эргэн тойрных нь амьдрал нь одоо гоё байсан бол гэх юм уу те. Янз бүрийн архичд байгаа шүү дээ. Амар гоё гэрт амьдардаг те. Эхнэр нь ажил хийдэг, өөрт нь ажил хийдэг шаардлага байхгүй. Эсвэл угаасаа нөгөө удам судраас аяг хөрөнгөтэй ч үт юм уу те. Тийм их архичд байгаа. Эсвэл зүгээр нэг юм удам тэдий лапороод явдаг ч гэсэн нэг цэвэрхэн хувцастай архичд байдаг шүү дээ. Тэг архичд байдаг шүү дээ. Янз бүр байдаг те. Тэнгүүч яг нөгөө миний архичны дүрийн яаж яхад эргэн тойронд өргөнж байгаа үйл явдал нь өөрөө амар бас тийм дарк юм ингээд шороо орондоо гарч ирээл тэр хүүхд хүүхдэд ажиж ажиж бол ингээл хаягдж өргөдөл өөрдөл мөрдөл явж байгаа юм ихтэй найзууд а нөхөр нь болж орж ирж байгаа тэр сэтгэл зүүн тийш бол айгуу тийм хэцүү. Тэгэхээр ерөнхийдөө бол надад төрсөн юм ерөөсөө би одоо энэ тал дээр яг одоо манай сэтгэл зүйч гэдэг би бол мэдэхгүй ерөөсөө яг архичин болоод бүр яг 100% донтоод за архичин ч гэж ерөнхийдөө бол нэг хар тамхи мамхид ч юм уу тийм эсвэл нөгөө ямар нэг юм ингээд донтсон хүн байдаг шүү дээ тийм. Тэр бол одоо ингээд эргэн тойрондоо байгаа хэнийгч одоо ямарч хайрлахгүй нэг өснө тэр ерөөс тийм чухал биш. Зүгээр л нэг юм би таван давхар руу гарахын тулд за лифт хэрэгтэй бол лифт те шат хэрэгтэй бол надад шат хэрэгтэй байдаг шүү дээ. Ашиглах ашиглах зүйл байхгүй юу? Яг нэг тийм загас барихын тулд уурах хэрэгтэй гэдэг шиг ертөнцөл бүжин бол одоо миний дүрийн хувьд зүгээр л хэрэглүүр байхгүй. Ямар ч хайр тэнд ямар ч тийм хүнийг инрэх сэтгэлтэй өглөө ингээд яараар ороод ирж гин ууцсан байна уу? Шартцсан байна. За нэг шүл хийгээд өгöd оч байт юм уу тийм. Тэр киноныг ер нь үзэж байгаа хүмүүс бол би нэг ч удаа их нэртэй хоолохгүй байгаа шүү. Яг үнэндээ. Хийж өгөхгүй. Тийм, өгөхгүй байгаа шүү. Тэгсэн мөртлөө би чиний хайжууд ирэхлээд ингээд насан туршдаа амьдрий л та төхөөх юм шиг. Тэгэхээр яг нөгөө нэг юм хүнийг хайрлахгүй байх тийм сэтгэл зүг нэг хэдхэн хоногийн дотор суулгах, зөвхөн ашиглах, хатам ээжийг нь ч гэсэн дуудаж авчираад мөнгө авчих тий. Тэнгүүтээ охиныг нь хүртэл ингээд дуудаад өөрийнх нь зорилго биелсэн аваад ирсэн байгаа мөртлөө одоо өөрийнхөө дахиад нэг хүсэж байгаа зүйл нь болонгууд нэг юм бэлэг Ажлын чиг хандлага хангаж галж байт юм. Нэг юм дандаа нөгөө өөр өөртөө хэрэгтэй байгаа зүйлийг өрөөл бусдаас авдаг. Тэгсэн мөртлөө өөр юу ч өгдөг үү. А гэхдээ өгдөг юм шиг жүжиглэдэг. Ер нь өгдөг юм шиг хүмүүс харагддаг, ханддаг гэсэн үг шүү дээ. Тиймэрхүү нэг юм миний л ойлгож байгаагүйгээр тийм нэг сонин үнцэг гарч ирсэн. Тэгээд тэрэн дээр одоо яаж жүжиглсэн болоод хүмүүст одоо ингэж амар хүрээд байгаа юм бүү. Би бол яг нэг дүрэл гаргахыг хичээсэн. Сэтгэл зүйн энэ төр бас жоохон гимтсэн байж магадгүй. А тэрнээс одоо нөгөө нэг дараа нь киноны дараа одоо хүмүүсийн ирж байгаа сөрөг сэтгэл ч гэдэг юм уу те. Тиймэрхүү юмдууд ер нь эмзэглэхгүй байна л та. Эмзэглэхгүй. Айгуу. Тэгээ та энэ кинон дээр би одоо би зүгээр танаас урдаа нэг юм асууж байгаа. За. Яг энэ кинон дээрх миний дэрэг үзсэн үү өөрөө? Үзсэн. Үзсэн үү? За за тэгвэл хоёулаа шүү дээ. Хоёулаа энэ хүнээс яг миний дүрийн тухай сонсъё төхөхгүй би. Одоо ингээд таны дүр гэхээр бүр одоо архины бүрэн хамааралд орчихсон өөрийн гэсэн нөгөө ухамсар, логик, оюун ухаан байхгүй, амьдралын ямар ч тийм зорилго, тийм маргааш гэсэн амьдрал байхгүй байхгүй юу. Харагдаж өнөөдрөөрөө нөгөө архиа угаал ерөөсөө л нөгөө амьдралын хамгийн доод цэг гэж хэлдэг шүү дээ. Ер нь тийм л түвшний хүний дүрийг гаргаж ирсэн байна л да. Тэгэхээр ер нь бол архины бүрэн хамааралтай ийм хүний дүрийг айгүй ингээд төгс ингээ гаргасан. Одоо ингээд тэр мөнгийг нэгж байгаа байдал, архийг ингээд архи руугаа гүйж яхад айгүй нөгөө баярлах сэтгэл хөдлөл бас гаргаж байгаа байхгүй. Өөрийнх нь нөгөө хүсэж байгаа зүйл нь ерөөсөө л тэр архийг л уух тий. Тэгэхээр энэ үний нөгөө сэтгэл зүй дээр нь ерөөсөө л арх номер 1 болцсон байгаа байхгүй юу. Тий, бүрэн хамааралд автагдсан хүн. Тэгэхээр одоо нийгэм дээр иймэрхүү давхаргын хүмүүс ер нь бол маш хэцүү шүү дээ. Ер нь бол тийм байгаа бүрэн одоо ингээд хамааралд ингээд автцсан сэтгэл зүйн хувьд ямар ч хувь хүн би гэдэг хувийн орон зай, миний хүсэл, миний мөрөөдөл ерөөсөө тархитлогоо тийм байхгүй шүү дээ, тий. Тийм. Нөгөө аав ээж ах нар махнараа сая дэ хэлдэж шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол нөгөө өөрийн гэсэн тарихгүй юм шиг чи тий. Одоо тэрийг өгөх юм бол дагаад өгөх юм уу гэдэг шиг л одоо. Тэгээд угаас манай найрлагч надад хэлсэн байхгүй нөгөө ямар нэг эцсийн чи ингэ зоригтой шүү дээ. Одоо зураг авч яхад тий. А гурлаа ингэ сууж байгаа ч гэсэн зориг байгаа шүү дээ. Хүмүүс хүмүүсний мессеж өгөх тий. Нөгөө тэр миний тэр дүрийн зорилго бол одоо тэр сцен дуусахад би ядаж ээж аваа хайрыг ч юм мэдүүлээд өөрийнхөө үнцнийг ч юм уу ойлгуулад ингээд нэг юм дуусч болох сцен байх байтал намайг орж байгаа бүх сцен дэр юусэн манай найруулагч одоо хүлээг өгөө найруулагч Жак яах. Чиний зорилгоо зүгээр л арих. Чи наана хэлж байгаа текстийн зохилын дагуу яаж ч явсан байсан гэсэн чи архины төлөө л энийг гэж байгаа. Тийм учраас юусэн чи дунд нь наад охиноо хайрлж инрээд байх юм байхгүй. Наад нэг эмэгтэйгээ ингээд шүд ам нь унтсан байна яанаас тэ хөөрхөдөө гэж бодох чамд ерөөсөө тийм сэтгхүү байх ёсгүй. Ягаад гэвэл өстой чинки яг нөгөө хэлж байгаагаар би нөгөө бас нэг пост мост бичсэн л дээ. Лапа. Чи бол зүгээр өстө бүр аригчны доод хязгаар. Чи бол лапагийн лапа. Чи бол аригчин биш. Одоо нэг цэвэрхэн явж байгаа аригчд байдаг шүү дээ. Ажлаа ажлаа гэл ингээл яваал. Би ч одоо бараг тийм аригчин дээр байгаа даа шүү дээ. Энэ одоо миний стат бас чинь тийм би яг удаг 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 гэл энэ тийм нэг удаг удаг гэсэн. Тэнгүүд би одоо бараг цэвэрхэн дээр очиод байгаа байхгүй. Тэнгүүд чи бол тийм биш. Хүнийг хайрлах нинжин сэтгэл мэтгэл юу ч байхгүй. Энэ бол зүгээр чиний тархин дотор өрнөж байгаа бүх процесс архитай холбоотой байдаг. Яаж тасартлаа авах уу? Тасарч уусныхаа маргааш нь яаж дахиад арх авах уу? Дахиад яаж арх болохгүй л. Тэгээ яаж болохгүй? Ерөөсөө тийм л бодолтой хүн чи ерөөсөө тэгээд тэр дунд нь болонгууд яг нөгөө амьдралтаа бүр ингээд унж бүдрээд ингээд явж байгаа нэг эмэгтэй хүн таарсан. Тэнийг ашиглах гэдэг. Тэрийг ашиглах гэж синхруулээд хажууд нь байсан ердөөсөө л миний дөрвөл нэг тийм л. Тэгэл лапа эргчин гарах гэж айгүй хэцүү яг нэг юм юу юм бэлээ. Хүчин сүүл рүүгээ ингээд хямарт юм бэлээ шүү дээ. Яг ингээд өндөр дээр өөрийнхөө сцен тоглосон ч нэг юм новшин амьдрал байгаа гэдэг тий. Тэгээд яг өөрийнхөө сценийг хүлээгээ байж хат хүртэл тэндээс нэг новшин амьдрал явах гэдэг. Яг тэр нэг зураг авалтанд байх бүх хугацаа нэг л дандаа л юм новшин новшин юмнууд болол тий. Тэгээд л эргэн тойронд байгаа хүмүүсийн одоо нэг юм хандлага ч юм уу за энийг яаж оруулах вэ? Энийг яаж юм болох вэ? Новшин нэг юм нэг байгаа хүрээлж байгаа одоо орчин маань зураг авалтын маань бүх хугацаа яг нэг тийм яг нэг хэцүү гэдэг амьдралын доод яаж л хүнийг бүр эвгүүгээр ч юм уу те ингээд муухагаар биш юм а, гэхдээ амьдралын явцад ингээд мовшуулсан шүү гэдгийг харуулах гэж бүгдийнх нь тарих ажиллангууд яг нөгөө нэг хүмүүс чинь сэтгэл зүй амтан болох. Яг тийм болчтой байл. Тэрийг дагаад ингээд яг тэр одоо хямарсан амьдрал байдаг гэдгийг харуулах чинь өөрөө нэг талаас ингээд нийгмийн бас тий ингээд хамгийн дооцыг иймзэг тий одоо ингээд хүнд ингээд сэтгэлд нь айгүй ингээд одоо сэжигтэй тий ингээд бүр хүнд dark тий тий яг бүр ингээд айгүй хэцүү төрүүлэхээр хаятаагүй баг ингээд найруулагч мэлвчээс баг хаяад ингээд асуумар санагдаггүй яг нэр яг ингэж болох юм хүмүүс арай биш үү. Үгүй та нар ингээд яваад ирсэн ингээд жанжин сугмаа ингээд хар те доош ингээд ингээд явж байгаа. Энэ бүх процессын дээр одоо бол наци гэдэг чинь ирэхэд ямар ч асуудал байхгүй. А хэрвээ дээр 10 дугаар анги дээр ч юм уу 9 дугаар анги дээр ч юм уу те шууд энэ үндсийг харуулсан бол бас энэ бол болохгүй зүйл байсан бохгүй юу. Тэнгүүд энэ чинь ингээд явсаар байгаад нөгөө нэг яг ингээд яг араасаа гэж угсгадаж явсаар байгаад одоо бол яг энийг харуулхад бол зүгээрээ. Баг багаар зэсийн ингээд хуулгасан байна шүү дээ. Тийм хуссаар байгаа те. Тэгээ гаргаж ирсэн байгаа байхгүй. Бодит мөн чанар нь тэр арчин хүний яг нөгөө нэг бодит мөн чанарыг гаргаад ирсэн юм байна. Тэгээ ерөнхийдөө бол юу юм бэл. Яг ч юм нэг талаар нэг юм иммунитет байгаа зүйл нь юу гэхэлэр одоо манай аав бол удгүй л дээ. Одоо манай ах ч угаасаа бас нэг биеийн эрүүл мэндийн асуудлаас болоод ч юм уу зүрх муутай. Ерөнхийдөө бол нэг ганцтай нэг вируслын үеэр л нэг жоохон болоодаг тий. Тэрс ерөнхийдөө бол бас удгүй. Тэнгүүд би нэг юм хомсдолтой зүйл ажигласан юм гэхлээр би яагаад мэдээд юм бэ? Гингүүд за би бол одоо ингэ нөгөө ивент хөтлөөд ч юм уу тий. Энэ тэнд одоо нөгөө олон миний хийдэг ажил чинь дандаа тийм уудаг ажил байгаа байхгүй. Ерөнхийдөө хүмүүс уулгадаг гэх юм уу тий. Тэр ивэдийн хөдөлдөг. Баяр ёслол дээр хөдөлдөг, шинэ жилээр нь хөдөлдөг тий. А тэнгуут одоо ÖBG мэдээ дээр ч гэсэн ингээд бас хүмүүс дотор дандаа л нэг юм алкоголны чанартай ингээд газруудад ингэж ажиллаж явж байгаа гэсэн үг тий. Ойрхон байгаа гэсэн үг шүү дээ. Тэнгуут тэр чинь болгоод одоо өсөр нэг миний 7 8 жилийн өмнөх л асуудал байгаа байхгүй. Тэгээ 7 8 жилийн өмнөөс комедийн болоо жүжигч нэр бүр ингээд яваад яваад ингээд эхэлчихэж байгаа шүү дээ. Тэнгуут миний ингээд яг юм сөөр хүмүүжил ингээд сөөр тархин доторх бодол бүр яг тийм лапаг харигчдыг мэдээд байгаа байхгүй. Тэгдэг. Тэ нэг өснө тэгээд тийм учраас нөгөө нэг миний ингэж нэг дүрийг гаргахад амар юм ойрхон байсан гэх юм уу. Аав ах хоёр маань болох дээр тэгж уудаг мөртлөө би яагаад мэдээд байна гэхлээр миний өссөн орчин яг тийм байсан. Яг тийм байсан. Орсноосоо гараал нэг ах нар бийчдэг тий. Би ч бүр дэнжин юм гахаа байвна гэсэн. Доор дээргүй тийм яригч ах нар гэдэг. Эхнэрээ яаж зодож нүддэг, эхнэртэй яаж худлаа пэлтгамдгүй, цагдаа дуудсан байхад нь яаж тэр аргалах уу? Айл амтны лүү гүйж нөө одоо нохоо шувууных нь үүрлөө орж ивтэд хүртэл ингэж нэг амиа аргацаж гарч мардгүй тэгээд тиймэрхүү бүх зүйл нь над тэгээд мэдээлэл байгаа. Тэнгүүд бидний үеийнхэн нэг өсөндөө Улаанбаатар хотын 70% нь гэр орол гэдэг шиг тий. Ер нь ихэнх нь яг тийм орчин харж одоо хүмүүжиж өссөн байгаа байхгүй. Тэ? Тэнгүүд арх гэдэг зүйлийн хамааралтай болдог шалтгаан нь юу вэ гэхэлэр усаар аваад нэг өдөр бол 1000 өдөр шараад ялна гэдэг шиг тий. Тэгэж явж байгаад хэрвээ архины хамааралтай болчих юм бол яг нөгөө нэг харж өссөн орчныхоо характерыг их нэртэй эргэн тойронд байгаа хүмүүстэй гаргадаг. Толдод. Толд яг зүгээр тэрийг зүгээр өөрөө хүссэн үсгөө гаргадаг юм шиг л. Тэгээд тийм байсан болохоор яг нөгөө нэг найсан тэр нэг дүрээ ингэж бодохдоо одоо үргээд хэлгаж утсан нэг тийм манай Дэнжимийн одоо ч гэсэн тэндээ байгаа л да. Шээ байшин манай ээж хоёрын нэр энэ дээр байд. Тэгээд тэрний доор амьдэрдэг байсан нэг ах хоёр байсан. Яг тэр хүнийг л би ер нь баг хуулсан гэсэн. Эхнэртээ юу ч авч өгдөг. Тэгсэн мөртлөө өөрөө цайны хоёр хувцастай. За тэр хоёртой бүр өөрөө өтгөх хүүхдэж хүрэгдэг. Яг тэгвэл гарч хүнд пялдганаж мөнгө төгрөг олох болох тэрээ тэр хувцас өмсч гардаг заяа. Тэгээд эхнэрээ өстө хорвоодороо хамгийн нандин гэж ярьдаг. Эхнэр нь түгхий ажилтан. Өглөө гарна. Тэгээд өглөө гарахт нь одоо гаргаж өгчөнгүүтээ буцаагаад орой ирэхэд нь мэдээж гэртээ өөрөө уусан сохтол үздэг тий. Тэнгүүтээ өдөр өөрт нөгөө архины мөнгө төгрөг ингээд байхгүй болонгууд ажил дээр нөгөө нэг ихнэрт нь өвлийн хүлдэн тэр чин гадаа зам шүрдээ зогсож байгаа хүн шүү дээ тий. Тийм шүү дээ. Хүнд ажиллаж байгаа. Халуун цай бариад очих биш. Яг ийм савнд хийцээ. Одоо энэ бол ихтэй цэвэр ус шүү. Тий. Яг ийм савнд хийцээ арх барьж очиод дотроо халаа гэж. Тэгээд эхнэр уулгачдаг. Тэнгүүд нөгөө эхнэр нь уугаад тэгээд олсон хэдэн дөрөөр ахад архитай л ирдэг. Хүүхдийн баяраар 6 сарын 1-нд гэрлүүгөө баяраа тэмдэглэнэ гэдэг ингээд авдар пеперц явж байгаа. Хүүхдийн баяраар. Тий, хүүхдүүд явж байгаа. Тэрийг бид нар хажуугаар нь усаад зүрж өнгөрж явахдаа бүр хардаг байсан. Тэгээ яг тийм хүмүүсийн нэг юм дүр зураг, тийм хүмүүсийн ингээд гаргадаг байсан зүйл нь би одоо тэр чинь бараг худалчинд 20 жилийн өмнөх асуудал шүү дээ, тий. Би ч одоо 30 Айгу хайр инэрлэхгүй архичны дүрийг тэндээс харсан. Тэнгүүд тэр одоо бараг 20 жилийн өмнөх үйл явдал миний тэр хин яагаад юм тод байгаад байгаа. Би тэр хүнийг яагаад ингэ санаад байгаа. Тий. Тэнгүүд яг тухайн үед надад тэгж муухай жигшмэр санагдсан байна. Яг тэгвэл хүүхдүүд миний нээсэн шүү дээ. Бид нар одоо хамт хөл өмгөх сагс тоглоод байж байгаа. Тэгэхээр аав тийм байна. Ээж нь тийм байна гэдэг бүх үйл явдлыг бид нар нүдэрээ харж байгаа. Хоёрдугаарт болонгууд миний найз болсон одоо тэр хүний хүүхэтэндээ надад ярьж байгаа. Аав гэдэг тэгдэг. Яг өөрөө ээжтэй хэрэлддэг, зодтолддог. Тэ? Тэгэл одоо нэг юм гэр бүл ямар ч юм бүрэн бүтэн юм байхгүй шүү дээ тийм чинь. Тэгэл яг тиймэрхүү зүйлийг ингээд яг нөгөө хүүхэд байхдаа л юм сэтгхүү тархинтаа ингээд суулгачихлаар тэр мартагддаг юм шиг. Тэгээс тий мартагдахгүй. Одоо энэ тал дээр угаасаа сэтгэл зүйч хүмүүс сайн мэдж байгаа шүү дээ. Хүн чинь нэг нөгөө юм трама билүү нэг юм авчихлаарэ ингээд яг тиймэрхүү үйл явдал нь амьдрал дээр нь ингээд олон дутагдчих ингээд тохиолдох үе байдаг юм байл л дээ. Яг тэр үеэс ингээд чочдог айдаг тий. Яг тиймэрхүү болцдог гэх юм уу. Тэнгүүд би одоо яг энэ дүр тоглосныхаа дараа одоо 1000 руу ингээд очиод яг тэр гудамаараа ингээд ийш машин тоогсож байгаа байхгүй. Тэгэхээр ямар санагч. Тэгэхэд нэг юм айгүй хэцүү. Тэгээд яг нөгөө бодол чиг байгаад байгаа шүү дээ тий. Тэнгүүд одоо би нэг бодол нэг надад руу чулуу мулуу шидэж байна гэх тий. Гэхдээ тэр шидэж байгаа нөхдүүд өөрсдөө сохтоо байгаа байхгүй. Тэгээд чи юм өстэй эмэгтэй хүн ир бэрэ гаргадаг юм байлаа. Одоо надтай үзчихгүй л юм мөл юм гэл ингээл сохтоо ингээл дайрал тэгсэн чулуу мулуу авч идэл. Тэнгүүд яг иймэрхүү үе дээр нэг талаараа тийм бахархмаар ч юм шиг гоё дүрээ гаргацсан юм шиг тий. За үнэхээр тэнэг дүрээ инэмштлэн дүрээ гаргацсан. Яг итгэл нь аваа ийцэн байна да гэж бахарх нэг бодол төрнө. Дээрээс бас тэгээд гомдох нэг бодол төрт юм бил. Хүн л юм чинь тэгээ шүү. Хүн надад онцгой мэдрэмж төрүүлвэл надад сайхан мэдээж байхгүй шүү дээ. Яг дүрээ гаргацсан гэж байгаа ч гэсэн. Яг бодит амьдрал энэ хүний бодит амьдрал нь биш шүү дээ. Тийм шүү дээ. Энэ чинь ажил ахгүй. Яг тэр одоо найруулагчийн хэлснээрээ яг тэр дүрийг одоо хавьяасаа гаргаж хийж байгаа байхгүй юу тий. Тэгэхээр тэрэнд нь одоо хүмүүс ингээ итгэчихэж байгаа байхгүй юу тий. Яг тэгээ одоо энэ нэг ийм юм шүү. Ингээд ийм архичны дүрийг ингээд энэ хүн гаргасан. Энэ чинь бодит амьдрал биш шүү дээ. Зүгээр л кино. Кино үзчихээ кинондоо итгээд хин нэгэн хүнийг үзэн ядаад хейт хийгээд чулуу аваад шидэж байгаа тэрх улсууд бас өөрсдөө айгуу тийм сэтгэл зүйн хэв юм биш яваад байгаа байхгүй. Яад энийг ярьж ин гэхээр одоо манай нөгөө нийгэмд чинь ингээд сошиал юу ч гэж сэвцэн тэрэн дээр итгэл хүмүүсийг шууд одоо нэг үгээрээ бол алдаг шүү дээ комментоор тий. Хүнийг бөөнөрөө бүүлгдээ тий. Амар амар юм. Тэгэхээр чин энэ комментэнд кинонд итгэж байгаа хүмүүс тий. Одоо өнөөдөр миний талаар ингээд одоо AI амар хөгжсөн байна тий. AI амар хөгжсөн. Хүний толгойг одоо хүний биетэй нийлүүлээд тий. Ямар нэгэн байдлаар нэг шал хиймэл одоо дүр гаргангуудаа өө энэ хүн ингэчжээ гэл тэгэхэд манайхан бараг л итгээд тэр хүнийг бараг гудамжинд яаж ч магадгүй бэлэн байдалтай нөгөө альва мэдээлэлд нэг шүүлтүр байхгүй хандаад байгаа юм шиг санагдаад. Тий, тэгээд дээрэс нь бас нөгөө нэг яг нэвтрүүлэг эхлэхээс өмнө нэг хэд өгч хэлсэн шүү дээ. Яг тэгэхээр болонгууд одоо сэтгэл зүйч юм хэлсэн зүйл байгаа байхгүй. Нөгөөс нь тэр хүмүүс яг тэгэж бодитоор юм шиг хүлээж аваад тэрэн дээрээ стресс чина гэдэг бол нэгсэн өөрсдийнх нь амьдралыг нэг тиймэрхүү кейс байгаад байгаа. Тий. Тэ. Тэнгүүд тэрэн дээр бүр ингээд ялангуяа над руу ирж байгаа чатнуудын бараг 190%. Дандаа эмэгтэйчүүд байгаа заяа. Эмэгтэй хүмүүс. Тий. А яг ирчүүд бас байгаа заяа. Нөгөө алан тал нь зодно гэдэг нь бол ирчүүд байгаа шүү дээ. Тэгэхдээ тэд нар чинь нөгөө нэг бас уулгамсаа зурагтай мөхлөр үгүй. Аа бас нэг нүүр бүр царай марианд гарцсан те нэг юм за нэг 40 гарч явж байгаа ах нар байгаа байхгүй юу? Ер нь бол те залуучууд бол ерөнхийдөө бол за харахаар л дургу үрээдэх юм. Тэгтээ гойж үзсэн байх шүү. Баярлалаа шүү шүү гэж бичиж байгаа болохоос энэ ах нар болонгоо заа өстөг гүлгэм таарс газар чинь тархиж байгаа зөвхөн яана алын шүү малын шүү. Ингээл те чи юм өөр охинтой гэдэг охинтой бас ингэж дандаа оролд юм биш үстэй гэж байгаа нэг тиймэрхүү юмнууд бол байгаа. За эгчнэр бол зүгээр над руу шууд улаан гомдолч штэ битүү. Юу гэж чүү? Би чамаа өгсөд бараг 6 жил комедигч үзэж хайрлж нандинаж мундаг залуу гэж бодож явсны эцэс дээр чи юм уу ийм бузын новш байх гэж байж байна. Өө би их ч наа чи ингээд дүр дүртэйгээ тоглосон шүү дээ. Энэ дээр би юм бэ те хүмүүс. Аа би Хүн биш те. Өөрийнх нь сэтгэлийн шарах, өөрийнх нь одоо өмнө нь сэтгэл нь яг тэрнтэй төстөө магадгүй арх уусан, магадгүй бага насны аав ээжийн харилцааг харж исэн ч юм уу те. Ямарваа нэг эрэгтэй хүнээс тийм одоо сэтгэлээр унах ч юм уу, гомдох ийм мэдрэмжүүд ер нь бол чи нэг хүүхд насны юмыг мартдаггүй юм бэ гэсэн шүү дээ. Энэ чинь ингээд далд ухамсарт ингээд үлдээд идэг аахгүй. Ер нь бол сэтгэлээрээ одоо ингээд бидний сэтгэл дотроо далд ухамсарт байдаг. Тэгэнгүүтээ эргэн тойронд болж байгаа процесс төр ингээд зарим хүмүүсээ өөр ингэрэхгүй ингээд уурлаал, гомдоол тий. Кинон дээр ингээд зарим нь ингээд уйлаал нь штэ. Энэ бол тухайн хүний өөрийнх нь байгаа юмыг төстөө мэдрээд байгаа болохоор сэтгэл нь яг ингээд өөрийн амьдрал дээр нь тохиолдсон зүйл одоо ингээд хаалттай шарах нь ингээд нэгдэж байгаа юм шиг ингээ уурлаа, тэр одоо бэгийг үзэн ядаад бүр те жинхнээсээ юм шиг жинхнээсээ юм шиг ийм сэтгэл хөдлөлд автчиж байгаа байхгүй. Тэгэхээр тухайн хүмүүсийн өөрсдийн нэг сэтгэлийн триггер хөдлөөд гэсэн үг байхгүй. Ямарваа нэгэн байдлаар сэтгэл зүйн асуудал гэж үзэхгүй, нэг бол триггердэг одоо ингэ сэтрэл явагдаад байгаа гэсэн үг. Өмнөх амьдрал дээр нь авсан, харсан, болсон явдал одоо ингээд тархины нөгөө memory чинь даалд ухамсар гэдэг шиг тий. Одоо ингээд сэтрээд байгаа гэсэн үг. Дохио ирж байгаа гэсэн үг тий. Тэгээд гэсэн мэдрэмжийн сэтрээ гэдэг юм шиг. Мэдрэмжийн сэтрээ гэдэг байгаа байхгүй. Өнгөрсөн амьдралд мэдэрчээсэн мэдрэмжийг киноноос толдон харж байна. Одоо ингээд зарим нь бүжинг айгүй их өрөвдөд байна тий. Зарим нь бол тэнэг гэж бодож байгаа. Ингээд тэнэг гэж бодож байгаа. Ингээл зовоод амьдраад байдаг. Өөрийнхөөрөө л нөгөө байгаа юмараа л ингээд мэдрээ тусгаж авч байгаа байхгүй юу. Тийм бас нөгөө нэг бүжингийн дүр дээр гэх юм бол би бол нөгөө нэг хизээ хаанаас яаж гарч ирсэн би мэдэхгүй гин мэтэл нэг бүбэ хаалган голоод эхэлчихэж байгаа шүү дээ. Тэгмүүд нөгөө бүжингийн амьдрал тийм ёроолдоо орсныг яг тэндээс хүмүүс мэдж байгаа байхгүй хүү яаж ч байгаа юм бол доо энэ ч одоо ингээ бас нэг цохилд өгч шүү дээ. Тэнгүү чинь бүжингийн яг амьдралынх нэг ингээд одоо зураг авалт тийм бүх хугацаанд гаргасан зүйл нь болохоор би зүгээр хувьдаа л гэж бодож байгаа. Олон ч юм дээр хэллээ. Тэгээд ерөнхийдөө бол нөгөө хүн сэтгэлээр шамрах юм бол доошоо хязгааргүй шүү. Тэгээ ямарваа нэгэн зүйлтэй шууд тулаад зогсоогоод өөр өөртөөгөө ярилцах ч үгүй юм уу за мэдэхгүй яадаг ч байсан сэтгэл зүйн ингээд тогтвортой байлахгүй тий. Бүх зүйл ерөөсөө л зааса би юм чинь эсвэл тэгээд тэр надаас алж яваагүй байсан бол би нэрээ гоё амьдарч байгаа дөө тий. Тэр нөгөө хамгийн сүүлд итгээд нөгөө ноглөөгөрдөг гэсэн би бас жаргаж байгаа ш. Тэгээд нэг юм алдаагаа өөрөөсөө биш бусдаас хайдаг. Тэгээд тэрийг яг өөрөө нэг юм хохирогчийн дүр ер нь амьдралаар яг хохирогчийн дүр тоглодог. Тиймэрхүү сэтгэл зүй ер нь эрэгтэй эмэгтэй ер нь хэндэнч байх юм бол одоо бидний амьдарч байгаа шиг юм хэцүү нийгэмд бол тийм хүмүүс ер нь айгүй хэцүү болох гэдэг байхгүй. Тэнгүүд л угаасаа л тийм хүмүүсийн сэтгэл зүйтэй тийм сэтгэл зүйтэй хүний амьдрал эцсийн зэгүүлээ тийм дэрэл байгаа. Угаасаа тийш л очиж юм ажиж. Одоо яг нөгөө бүжингийн сэтгэл зүй бол хохирогч сэтгэл зүй байгаа байхгүй юу? Бусдыг өөрөөсөө хайдаггүй. Бусдаас дандаа ингээд би уг нь бол аз жаргалтай гоё амьдрах байсан. Одоо ингээд эднэр буруутай, хадам хийж буруутай, нөхөр тэр алдар буруутай гэж байгаа байхгүй юу? Яг нөхөр нь тэр буруутай. Тийм. Тэгээд ерөөсөө нөгөө өөрийгөө сэтгэл зүйн хувьд ийм юм байлээ. Өөрийгөө нөгөө өрөвдүүлж хайрлуулах гэдэг сэтгэл зүйтэй байхгүй юу? Өөрийгөө өрөвдүүлж тэгээд өөрийн нөгөө ерөөс хувийн орон зай нь байдгүй юм байлээ. Өөрийнхөө хувийн үзэл бодол тий амбиц байхгүй юм байлээ шүү дээ. Бүр анхнаасаа л байхгүй. Анхнаасаа л тийм хохирогч сэтгэл зүйтэй байсан. Ер нь бол аврагч хайж идэг тийм сэтгэл зүйтэй байхгүй юу? Одоо ингээд сэтгэл зүй хохирогчийн сэтгэл зүй баг шүү дээ. А эн чинь бас нөгөө дотроо ялгаатай байдаг аахгүй. Зарим хүмүүс дарангуйлагчийн хажууд айгу удаан байдаг тий. Хохирогч ирнэ. Тий. Бүжингийн хувьд дарангуйлагчийн хажуунаас зогтдог аврагч хайгч хохирогч одоо ингээ тийм хохирогчийн сэтгэл зүйтэй байхгүй юу? А одоо ингээд нарцисс хүмүүсийн хажууд зодуулаад байгаад байдаг юм ихтэйчүүд байдаг шүү дээ. Энэ хохирогч сэтгэл зүй мөн. А тэр хүмүүс одоо тэр хүмүүсийн сэтгэл зүй итгэл үнэмшил нь би буруутай гэж авдаг. Миний буруугаасаа болоод нөхөр уурлаад ерөнхийдөө зодчлоо гэж өөрийгөө буруутгаад идэг болохоор байлгаад идэг. А бүжингийн хувьд юм баггүй юу? Би уг нь гоё амьдрах ёстой байсан. А эднэр буруутай гэл бусдыг буруутгаад бүжин ингээд шууд зогтчихж байгаа байхгүй юу? Нөхцөл байдлыг цаашдаа ингээд ойлголцъё гэж. Ер нь бол хоёр дахь хадам ич дээр ерөөсөө очоогүй шүү дээ. Тэгээ энэ бол ерөөсөө л нөгөө зогтох тэр зогтож байгаа хандлага нь өөрөө өөрийгөө нөгөө хамгаалах инстинкт нь ер нь бол айцтай очдгоо. Дотоод байдал нь ийм байгаа. Одоо ингээд Үн цэн нь бусдаас хамааралтай. Тэг бусдаас хамааралтай. Одоо ингээд тэд нар хайрлавал яг өөрийгөө ингээд хайрлагдж байгаа юм шиг мэдрэмж авдаг. А дахиж очиж би ингээд хайрлагдахгүй орхигдох үедээ гэдэг тийм хамгаалалт одоо ингээд ийм сэтгэл зүйтэй хүмүүс байдаг байхгүй юу? Ийм инстинкт шууд ингээд ажиллаад цухтчихдаг. Асуудлаас цухтдаг. Асуудлаас цухтдаг. Тийм. Ер нь бол цэвэр хохирогч сэтгэл зүйг бол ингээ гаргаж өгсөн юм билээ. Тэр дотроо бурууг бусдаас хайдаг. Өөрийн амьдралын хариуцлага, хувь заяа одоо минийх биш байгаа байхгүй юу? Нийцэх байдал тийм үү? Одоо хадам ээж нөхөр гэд хадам ээж нь яг нөгөө бэрээ ийм байдалд оруулсан хүчирхийлэгч юм болов гэд ингээ харсан чинь хадам ээж айгүй нөгөө ёс зүйтэй хүн байгаа байхгүй юу? Анхнаасаа бүжинд одоо ёс зүйн хувьд шаардлагууд тавьж исэн. Тэ? А бүжингийн хувьд жоохон нөгөө дотоод үнэлэмж үнцэн айгүй доогуур хүн юм билээ. Одоо би тэр тийм сэтгэл зүйг харуулсан юм байлээ. А тэгээд ерөөсөө нөгөө үнцэн дотоод үнэлэмж те энэ нь доогуур учраас бусад өөрийг нь хайрлсан үедээ л ингээд сэргэн. А бусд нь хайрлахгүй бол цогтдог. Ер нь бол хинч биш гэж шууд триггердчихэж байгаа байхгүй. Жохон л загнах болгон дээр тэр яг сэтгэл зүй дээр нь харагдчихилээ. А шууд ингээл сандарч эхлээл бүлдэгнээл уйлаал эхэлчихэж байгаа байхгүй. Ямар ч нөгөө гарц гаргалгаа байхгүй юм шиг ерөөсөө амьдрал зогссон юм шиг л тийм сэтгэл зүйгээр хүлээж авд юм билээ. Одоо жижигхэн зүгээр л нөгөө хүн триггердэж одоо эмзгэр хүлээж авахгүй зүгээр энгийнээр давах болох боломжтой даваанууд тэр хүртэл давж чадахгүй байгаа байхгүй юу. Ерөнхийдөө бол миний бас нэг юм үз бодлоо. Ер нь бол эмэгтэй хүн биш үү? Эмэгтэй хүн ч угаасаа мэдээж л хайрлах гэж ирсэн. Ер нь ямар ч хүн хайрлах гэж л ирсэн шүү дээ. Нэг л эргэн тойрныхоо би хайртай хүнтэйгээ л хамт хоол иддэг, хайртай хүнтэйгээ л хамт кино үзнэ гэдэг шиг те ингээл ингээд миний эргэн бидний эргэн тойронд байгаа бүх хүмүүс нэг өсөндөө ингээд яг хайрын үндсэн дээр найз нөхөрлийн харьцаа, гэр бүлийн харьцаа одоо ингээд бүгд ингээд яг хайрын үндсэн дээр яваад байгаа байхгүй. Тэнгүүд чи өөрийгөө үнэлэхгүй бол нэг өсөндөө эмэгтэй хүн ч гэсэн эрэгтэй хүн ялгаагүй. Одоо хүн өөрийгөө үнэлдэг шүү дээ. Ялангуяа эмэгтэй хүн. Би ч эмэгтэй хүн те. Би ингээд үсгэзээ ингэх ёстой, хүн амт нэгж гой харагдах хэрэгтэй те. Тэгээд дээрэс нь би ингээд гэр орно ингэж авах ёстой те. Нөхөр ороод ирэх ингээд хоолтой байж чинь тэгээд одоо нэг байдیں۔ Нэг хүн чинь нэг юм өөр ингэс үнцэн байдэн шүү дээ. Өөрийгөө үнэлээд тэр үнэлэмжиндээ байх гэж хичээ. Хин ч ихсэн. За би бол ихгүй шүү. За би бол ингэнэ. За тэглээ гэд нэг юм уухай юм амбицандаа дийлдсэн нөгөө эгон толгой дээр гарцсан гэдэг шиг нэг тийм биш. Зүгээр л өөрийн гэсэн үнэлэмж байж ич чиний эргэн тойронд байгаа хүмүүс чамтай харьцахад яг тэр үнэлэмжтэй ч харьцдаг. Тэгэхгүй нөгөө яг дүнсэний ярьсан чинь ингээд өөрийн гэсэн үнэлэмж байхгүй. Ингээд нөгөө шууд нөгөө зугтах темптэй, бултах темптэй ч гэдэм үү те. Яг нэг үзээд болохгүй л аа за за гэж шууд ингэчдэг ч юм уу те. Яг тийм байгаа. Хамгаалах инстинкт. Тийм, хамгаалах инстинкт байхгүй. Тийм бол хамгаалах инстинкт нь өөрөө зугтах болчиход байгаа. Тийм, зугтах болчиход байгаа байхгүй тийм. Энэ бол сэтгэл зүйх нь өгдөг шүү дээ хөрч чинь. Тэнгүүд чамайг хийж ашиглахыг бодох байхгүй. Энэ үү тэний өхний нэрж байгаа нэг хоёр бизнес дээр сайхан гар үсэх зурвалж авчаад зайлчаа да тий. Тэр орондоо хошигруулаад байж штэ тий. Нүгүүд яг тэр нөгөө нэг иргэн бөбөө ч гэсэн одоо би байна. Яг тэгээд гараад. Тэгэл бөбөө ч гэсэн ингээл зүгээр яг надад бол өвлийн үүдэнд толгой хорогдох гэр байна. Тий. Энэ тэр өөрөө гадаа гарч ус нөгөө түүх мөнхт ажиллаад тий. Орой нэг шилэнтэй хоолмодтой хүрээд ир чинь болоо байхгүй. Би зүгээр тэрийг ороод ирэхэд нь худлаа пэлтрэн за миний анз ядраад ирсэн. Ядарч нүгэлээ нэг болгоцохтой яаш түр яа. Оо галтлах юм мартсан шүү дээ. За би нэг гэлс галтуулчих. Арай бол асуудалгүй. Тэгээд ингээд байж яхан нь миний хувьд зүгээр яг л тийм ашиглах хэлбэр болохоос биш. Тэр хүнийг за хоёулынх нь амьдрал нэр үнэхээр новш байна. Эндээс яаж гарахгүй гэдэг. За чи ажил хийж байгаа. Эсвэл наа ажилдаа намайг ингээд чирээд оруулчаач тий. Хоёулаа хамт ажиллаа. Тэгээд ингээд яваад үр хүүхдийг аваад ингээд ингээд цаашаа хөгжиж ингээд явъя гэсэн тийм бодол ерөөсөө байхгүй. Зүгээр л тэр хүний өөрийгөө угаасаа хаягдсан юм байна. Энэ хаягдсан. Тэгэхээр эндээс одоо яг нөгөө юу л ойлгож байна л да. Бүжингийн дүрийн учир шалтгаан нь яаж яваад нөгөө энэ бүбүүчэнтэй амьдраад байгаад байгаа гэдэг нь нөгөө өөрийнх нь зүхтаах инстинктийг нь өгөхгүй зүгээр нэг одоо нөгөө өөрийг нь өвдөхгүй байгаа учраас тэрнтэй ингээд нэг дасан цогцоод амьдраад байгаа гэсэн үг. Ер нь бол бүжингийн одоо ингээд Хохирогчийн хажуу дарангуйлагч байх ёстой шүү дээ. Тэгээд аврагч нь байх ёстой байхгүй юу? Бүжингийн хувьд дарангуйлагч нь хадам ээж гэдэг ер нь нийгэм хараад байгаа байхгүй юу? Гэхдээ хадам ээж чинь тэр үед угаасаа нөгөө нөхрөө алдсан болохоор энэ одоо ямар ч эрүүл сэтгэл зүйтэй хүн чинь тэр уу гашуудалд ингээд одоо ингээд автна. Энэ бол байж болдог байхгүй юу? Ер нь бол тэгэхээр энэ дэр бүжингийн хохирогч сэтгэл зүйн яаж ийнэ гэхээр хохирогч сэтгэл зүйн дарангуйлагч нь бүжингийн нүрийнх нь дотор нь байдаг. Ер нь бол одоо ингээд чамайг ингээд чи ингээ үнцэнгүй болчлоо штэ. Тэ? Чамайг ингээд хөөсөн. Тэ? Чи ингээд очих юм бол угаасаа чи чамайг хэн ч одоо буруумлахгүй, чамайг авч хилэлцэхгүй гэд ерөөсөө иймэрхүү нөгөө дотоод байдалд нь дарангуйлагч нь байдаг, хохирогч байгаа таахгүй юу? Дарангуйлагч нь өөрийнх нь дотоод сэтгэл зүйн тэр асуудлууд нь байгаа. Тэгээд өөрөөрөөсөө ингээд цухтаагаад яваад байгаа байхгүй юу, тий? Хадам ээжийг өөрөө дарангуйлагч. Ер нь бол хадам ээж дээрээ хадам ээж нь болохоор яг бодит байдал дээрээ нөхцөл байдал шууд тэгэж тусгаж авахар ямар ч одоо эрүүл маш их ухаантай хүн байсан ч гэсэн одоо хүүхдийнхаа өрөөнөөс нь тэр эрэгтэй нь гарч ирлээ. Тэ? Энэ нөхцөл байдалд ямар ч хүн тэгэж ойлгож авдаг. Яагаад гэвэл харж байгаа нүдэндээ итгэн шүү дээ, тийм биз дээ. Тэнгүүт өөрийгөө өмгөөлөх нэг юу байхгүй байхгүй. Энэ ийм учир шалтгаантай ийм болсон шүү гэдэг юм. Би тэмцээнэ тусдаа унтсан шүү дээ. Гэл тэгэл болоо. Өөр одоо ингэж бүтэн өгүүлбэрээр ч тэрийг илэрхийлээгүй байхгүй юу. Тэнгүүдэ хамгийн гол нь бүжиний хувьд хүлээлт байдаг. Намайг ойлгочих болов гэсэн үг л дээ. Намайг ойлгочих болов, намайг ингээд хайрлаад хамт авч яваад амьдруулчих болов гэдэг ийм хүлээлтэнд байсан. Энэ хүлээлтэнд нийцээгүй. Тэгээд ер нь бол би ингээ хаягдлаа гэл тэр чигтээ явчихж байгаа байхгүй юу? Тэмцээгүй. Ер нь бол өөрийнхөө амьдрал тэмцэж чаддаггүй. Хохирогч сэтгэл зүйтэй хүмүүс чинь яадаг вэ гэхээр ер нь өөрийнхөө амьдралын хариуцлага өөрт нь байхгүй. Ямар ч үнцэн. Тэгээд өөрийнх нь нэг хувийн орон зай, үзэл бодлоо илэрхийлэх, хувийн орон зайгаа хамгаалах юу ч байхгүй мөлий. Тэ хэлэх язгаараа тогтоо. Одоо ингээд мэрэгжлээ сонгож байгаа шүү дээ хамгийн анхны юм дээр юу ч бодол байхгүй заяа. Гээл суугаад байгаа байхгүй. Тэгээд зөвлөгч бол гэд ээж нь тэгж нөхөр нь а чи багш бол аа за би багш болъё. Ерөөсөл амьдралын жолоо нь анханаас л бусдын гард байсан байхгүй юу? Өөрөө барьдаг юм. Тийм. Өөрөө өөрт нь байхгүй. Тийм. Магадгүй энэ нөгөө өнчин хүүхдээс шүү дээ. Тэр хүүхд насны сэтгэл зүйтэй холбогдож байгаа бах л та. А хиний Бэгийн дүр болохоор одоо ингээд өнгөрсөн амьдрал нь шууд нөгөө хамгийн доод зэг дээр архичны дүрийг хамгийн одоо ингээд бүр тултлан гаргасан юм биш үү? Энэ одоо ингээд архичин хүмүүсийг ингээд ярихаар арх уух нь өөрөө ингээд зоригтой байдаг байхгүй юу те. Зарим хүмүүс хаалттай хүмүүс байдаг те. Нээлттэй болж дулаан хураамсгалыг үүсгэхийн тулд архиа ууж те. Ингээд гоё байдаа гэж ингээд хаалттай хүмүүс нээлттэй ингээд нээгдэж ярих. Ийм зорилготой хүмүүс шүү дээ. Зарим нэг баг англи хэлтэй болдог ч үлээ те. Ийм зорилготой байдаг. Зарим хүмүүс чинь өөрийнхөө ажил үйлсээ бүтээхийн тулд те бас ингээд нээгдээ те. Тэгэж архиа ашиглаж байгаа. А хэрвээ биш үү? Одоо ингээд ямар хүн доод зэгийн архичин болдог вэ гэхээр архи нь ерөөдөө өөрт нь аз жаргалыг бэлэглэж байгаа мэдрэмж өгөөд идэг. Өгөөд идэг. Одоо ингээд сэтгэлийн ингээ хатгүй хямарж байгаа хүмүүс байдаг шүү дээ. Готрол орох гээд байгаа үед өөр өөрийгөө тайвшруулахдаа зүгээр л одоо ингээд сэтгэл дотроо маш хэцүү байгаа үед архиа угаал тайвширч эхэлж байгаа бол ер нь бол энэ бол аяанда дунталт руугаа харагдчих. Одоо энэ донтолтыг бий болгодог байхгүй юу? Тэгэхээр жоохон сэтгэл санаа дуугаад байвал бас тархинаар бодож байгаа хүний ингээд зорилго нь бас байгаад байгаа байхгүй. Би ингээд маш их хямраад байна. Энэ хямрлаа ингээд тайлах өөр гарц байхгүй гэд архи ууж байгаа хүн ер нь бол архичин болдог. А би ингээд ажлаа бүтээхийн тулд тэр хүндээ ууя гэхээр тэр хүн бас зорилго нь өөр байгаад байгаа тийм. Тэгэхээр архи ууж байгаа тий ажлаа бүтээх гэж бас уугаад байгаа байхгүй юу? Ер нь бол та нарт тиймэрхүү сэтгэл зүй төрж ирсэн үү? За би бол амьдралдаа нэг бүр 2 удаа 3 хоног дараалуулж ууж үзсэн заяа. 4 5 хоног ч ууж үзсэн. Ер нь ерөөхдөө бол тэр нь болох тэр зүгээр ингээ сайхан зуны цагт шүү дээ. Тэгээд босоод за юу өглөө гэл ингээд ингээ яваад байдсан шүү дээ. Тэнгүүдээ ингээ 4 одоо 3 4 хоног ч юм уу ингээд уусны дараа яа ингээд биенээс арих гарч шүү дээ. Тэнгүүд нэг юм сэтгэл зүйд нэг юм сони юм тохиолддог. Тэр нь юу вэ гэхэлэр нэг юм буруу юм хийсэн юм шиг. Гимшиг гим хийсэн юм шиг хин нэг нэг одоо нэг одоо асар муухай байдлаар ч юм уу тий. Нэг ингээд бүр цаанаасаа нэг юм тийм сонир мэдрэмж үзэх байхгүй. Тэгээд тэрийг би Бас одоо эмч тэ тэр бас сэтгэл түвш найзаас асуусан. Наадах чи архины эффект гэдэг. Хүн уугаад нэг 4 5 хоног ингээд уугаад нэг өсөнд баг би энэ спирт гүдэг болчлоо шүү дээ тэ. Тэнгүүд буцаад ингээд гарахтаа хүн яагаад вэ гэхэлэр бас нэг ингээд тархич нь өөрөө ингээд бүх болсон процессыг санаж иж 50 амгалан байх юм байна. Тэ. Тэнгүүд тэр олон хоногийн архиталтын үр дүн дээр үү гэхэлэр нөгөө тархины ихэнх хэсгүүд нь тодорхой болсон процессууд ерөөсөө сандаггүй. Юу болсон ч үж магадгүй. Тэ. Тэгээд хамт хинтэй байлаа. Хаан сүүл холлоо. За хуцаа хаан тавилаа. За их нэртэй нэрчлээ яриаг үл юу лээ тэ. Нөгөө найз хайцсан болоо гэдэг ингээд амар бол нэг юм эргэлзээ. Ингээд хүний тархинд дурдаг яг гимүүд бөөнөр ороод ирж дээ. Тэнгүүд шууд цаанаас нөгөө нэг тийм айдсын даавар гормон ялгарч эхлээд тэг хүн ингээд амар юм нэг юм барьцгүй тийм 50 бус болж эхэлт юм байна. Тэгээд 50 бус болоод ингээд тэгээд дээрээс нь нөгөө нэг мэдээ шаардлагатай явагдаж байгаа шүү дээ. Толгой дээр хөвдөж байгаа. Тэгээд одоо ингээд одоо нүд ам ирэлжлээл ингээд гачин дотор мотор мохоо оргиолч юм дээ. Тэнгүүд тэрэн дээр энэ эффект ч амар нөлөөлт юм. Тэнгүүд хүмүүс энэ үйл яг хэсгийн 2 3 цагийн хугацаанд болоод дуусах энэ процессыг төвчиж чадахгүйгээр дахиад нөгөө нэг хутгалах буюу 100 татаад 200 татаад ингээд шараа тайлна. Гайгүй болоод ингээд эхэлнэ. Мэдээж уугаа шатцсан юм байгаа. Үлэн. За үлэн одоо руу 200 г арх орчлоо шүү дээ. Тэ? 20 минутын дараа ходоо жаалууд өгөөл ингээд бүх юм сайхан болол өнөр өчгөр барыг зарим хүмүүс санаж байна тий. Өнөр ингээд ингээд өнгөрсөн юм шүү дээ. Оо за за окей. За гараад машин бүрээ явчих гэдгийгсэн чинь хугацаан дээр ууцсан шүү дээ. За нэг дүүгээ дуудчих. Дүүгээ зарлаа. Дүү нэрлээ машин барьлаа. Явлаа. Тэ? Тэгээ машин барь явны газар очиж тоошны газар зогслоо. За хахад энд орсон нэг ажилтай. Нөгөө нэг ажлаа ярих гэж байгаа нөхөртөө орлоо дахиад одоо архи уудаг мөхөд 2 3 пи уугаа тэгээд нөгөө нэг уулт нэгээд өргөжлээд яв. Тэрнээс хойш нормалатив төвшөндөө байж байгаа. А тиймэрхүү зүйл нь яагаад одоо тийм доод төвшөндөө очиод байна гэхэлэр нөгөө ажлаа ярингаа уудаг байсан бол сүүлдээ зүгээр зүгээр байхдаа шараа тайлах гэдэг. Тийм. Тэгэхээр нөгөө нэг ажлаа бүтэж уудаг байсан хүн чинь дараа нь яг хоёулаа ажлаа хамтрагч байл дээ тий. Тэнгүүд хоёулаа хамт зүгээр нэг ажлаа ярингаа заа өгш нэг оройд нэг 2 пи уучих. Окей гэд ирээд 2 пи уугаад талаар цохин гоч юм уу юм ярьчаад баг гэж салчдаг гэсэн. Сүүл рүү байна өгш хаана вэ? Гараад ирсэн хүн. Байх тий гац хоёр юм уу л та. Тэргээд ирээд эхэлнэ шин. Тэнгүүд нөгөө нэг ажлын хамтрагч буюу эргэн тойронд байгаа бүх хүмүүс нь зайгаа бариад эхэлнэ. Тэгээд ингээд хүрээл багасна. Хүрээл багасангууд яг дээшээгээ явуулах дэвшүүлэх ёстой байсан хүрээлүүд нь багасаад эхлэхээр яг тэгэхээр хомигдоод яг ийм жижигхэн болох тусмаа тэн дотор зөвхөн архичдал үлдэнэ. Тийм. Шигшигдсэн архичдал. Тийм, яг архичдал үлдэнэ. Яг удаг л нөхдүүд. Удал бодол нөгөө нэг зорилго нэгтэй үлдэнэ. Тийм. Тэнгүүд хүрээлэл тэр чигээр архичин боллоо. Чи юу ийхүү архичин л хийж шүү дээ. Тэгэхээр чи архинд донтоод байгаа хүмүүс байгаа юм шүү дээ. Архинд донтох, тоглоомд донтох, ер нь аливаа юмд донтоод байгаа шалтгаан нь одоо нэгсэндээ тархинд нөгөө аз жаргалын даавар допамин ялгархгүй байгаагаас болоод уугаад байдیں، донтоод байдیں гэдэг байгаа шүү дээ. Энэ тэрийг л нөхөх гэж байгаа шүү дээ. Ер нь бол мэдээч архи уусны дараа шаардлагат айдас, төгшөлт, хямрал, гутрал бүх зэрэг ер нь бол маш хэцүү мэдрэмж байгаа шүү дээ. Тэрийг дахиад нөгөө хин тайлагч туслах нь хин бэ гэхээр архи нь болчихж байгаа байхгүй. Ер нь бол архи нь ингээ архитайгаа тайвширлыг өгөөд байна. Тайвширлыг өгөөд тий. Архил ингээд тэр хүнийг аз жаргалтай болгож байгаа хэрэгсэл нь болоод байгаа байхгүй. Тэгэл архиа сонгоол ер нь бол улам ингээд донтоод ер нь тэр циклээс гарч чадахгүй болчихж байгаа байхгүй тий. Тийм хар тамхинд орсон хүмүүс ч гэсэн тийм шүү дээ. Тийм ялгаагүй. Бас л шаардлагатай байхгүй. Ер нь одоо эргэн тойронд байгаа тэгэл нэвтрүүлэг зөндөл үзлээ. Тэгээд эргэн тойронд одоо шороонд орсон хүн явдны ч гэсэн одоо подкаст нэг юмд ороод ингээл ярьж байгаа хүмүүс ингээл яриад чинь бас л яг нөгөө ярихтай адилхан. Тэрийг нөгөө хэрглэж дуусаад нөгөөх нь яг үйлчлэх нь гарчингууд бас л шаарддаг. Бас л өвддөг, зовдөг тий. Тэгэл хин тэнд нөгөө нэг хаалгуудын нэг л балангуу цагдаа магдаа ч юм уу гэл ингээл биг биг дайлт дүмбгнөөл ингээл тэгэл үргэлжлүүлдэг. Тэгэл тэгэхгүй бол ерөөсөө нөгөө ёстой яг нөгөө ямар ч аз жаргалын мэдрэмж байхгүй. Иргэн тойрны бүх байдал найз үзүүлж байгаа байхгүй. Одоо биегийн тэр одоо кинонд гаргаж байгаа байдал нь ерөөсөө л нөгөө аз жаргал өгч байгаа ганц зүйл нь архил болчихж байгаа байхгүй. Ерөөсөө өөр тэр биегийн өөрийнхөө тухай бодох ямар ч сөхөө алга. Яавал энэ нэг хэцүү мэдрэмжгүйгээр аятайхан архиа уугаал амьдрах уу гэдэг л ийм л сэтгэл зүй байгаад байгаа байхгүй юу те. Яавал ингээд нэг юм одоо ингээд юу яаж ч нэг юм шартаад би ч гэсэн ингээд бүр ингэ салган талаас шартчил байсан л та. Тэнгүүт яг тэрүүх хэсгийг ингээд давах байхгүй. Угаас нэг чиний бие организм чинь сүүлийн 24 цаг ч үт юм уу те. Одоо мэдээж юм идэхгүй. Нэг юм идэхгүй уудаг хүмүүс үүдэн шүү дээ. Яг тэрнтэй адилхан юм идэхгүй чи дандаа алкогол хэрэгэлсэн. Тэгээ маргааш өглөө нугасаа эрүүл бол бас ирж байгаа. Тэнгүүд би юм ах үд чинь бүр ингээд айгүй хэцүү болсон байгаа шүү дээ. Бүр ингээд бүр бар нөгөө хажуугаар явах цагтаа байтугай би өөрөө өөрийнхөө үнэрт ингээд пүү нэр арх өмсөж шүү дээ гэмээр те тийм болцсон. Тэгтлээ ингээд одоо хэрэгэлсэн хүмүүс байгаа. Тэнгүүд тэр яг энэ дээрээ үнэхэр ажилтаа байгаа ч юм уу цаас ганцаа шаач. Тэгээ боллоо гэж зогсдог хүмүүс байна. Тэр бол нэг бас нэг төрлийн зүг байхгүй. Пак гэж зогсоо тэгээд за одоо юу гэлээ ажил төрөл гэдэг. Зарим нэг нь болонгууд юус нэг татаал тэгэл тэр чигээр чаашаа гулгаад алга болдог гэдэг шиг тийм. Тэгмүүд тэгээ гулгаад алга болсон хүний одоо амьдрал бол нэг осондоо яг тэр бүжингийн 3 дахь нөхөр буюу одоо миний амьдрал шиг болно. А тэр хүн бол ерөөсөө тархиндаа зөвхөн арх уухыг л боддог. А тэгээд энэ киноноос бас киноныхаа талаар нэлээ их мэдээлэл олж авлаа. Тэр нь өгөхлөөр яг үндэ би киноныхоо бүтэн зохиолыг үзээгүй. Уншаагүй. Өөрийнхөө дүрийг л өөрийнхөө дүрийг дээлжсэн. Тэгээд бас нөгөө зураг авалтын хугацаанд бас бүтэн байгаагүй те. Тэгсэн чинь ерөнхийдөө бол нөгөө одоо яг нөгөө киногоо өөрөө үзэж байгаа байхгүй. Одоо угаасаа эхнэр мэхнэр ээж аа бүгд орцсон тэр кино руу чинь тэгээд ингээд өөрөө ингээд үзслээ. Тэгээд тэрэн дээрээс би одоо бүжингийн сэтгэл зүйн асуудлыг те. Аа тэгээ нэгэд амьдрал оруулж байгаа. Тэгээ өөрийнхөө ч гэсэн яг ерөнхийдөө бол би өөрийнхөө гаргасан дүрийг бол яг мэдээд байгаа байхгүй шүү дээ. Бусдыг нь бол мэдэхгүй байна. Тэгэл одоо нэг батсан яах юм тэр нэг л өөр ч юм өөр ч болохтой хүртэл хүн яаж ингэж зүгээр ингээд өөрийнх нь хүсэл зорилго биелсэнд бол тэгэл хүн бол хүн хүн л байт юм билээ гэдэг шиг яг тиймэрхүү өнцгүүдтэй ингээд энэ кинон дээр ерөнхийдөө ягаад гурван нөхөр байгаад байгаа. Энэ гурван нөхөр ингэж дуусан дуустал нь ягаад үйл явдал ингэж холбож яваад байгаа юм гэхэлэр одоо яг нэг өнцөг болгоно өөр байсан тий. Тэгээд яг хоо одоо угаас энэ бас олон хүмүүс л бас мэдж байгаа юм шиг үлээ. Ер нь Орос хувилбар байт юм шиг үлээ. Тэгээд наагаас тий тийм байх шиг үлээ. Гэхдээ манайх арай жоохон dark юм шиг байгаа юм. Ер нь бол тэрийг Монгол хөрсөн дээр буулгасан баг. Тийм. Гэхдээ би одоо ингэж боддог байхгүй. Одоо бидний ч нөгөө нэг үзэж өссөн гот одоо миний үед л байсан шүү дээ нөгөө эхнэрийн өрх мөрөх юу юу лээ нэг амар амар бүр ингээд бүр хэдэн 100 анги ингэж дамж зовдөг те. За тэгээд тэр зовлтоос өөр зовлон байгаа шүү. Тий, тэнгүүт тэр зовлон дунд ч юм уу солонгочууд арай юм чанартай юм шиг санагдаад байгаа байхгүй. Ядаж нөгөөх нь гоо санаа мэс асалт оруулаад ирээд өчүүг нь авахудаад байгаа байхгүй. Манай тал олонгууд ерөөс шууд даа тэгээ дуусах. Бүх зовлонг өөрөө хамаг зовлонг нөгөө даригчин болгоо тэгээд одоо наад ер нь өгсөн ч байсан хамаагүй дээ тэгээд ер нь кино дуусах гэж байгаа юм шиг ингээд хайчаад байгаа. Гэтэ тэр киног үзэхэд чинь тэр чинь өөрөө бас манай 90-ад оны үеийн нөгөө зах зээлийн нийгмийн үе шилжилтийн үеийн тэр архичдын амьдралыг яг харуулсан кино байхгүй байсан бодит амьдрал. Тийм л тийм л одоо ч гэсэн тийм амьдралууд хаана ихтэй байж л байгаа бид нар гудамжинд тааралдал харж байна. Одоо нөгөө X дүзийн нөгөө 8 ч төлөө нэг хошин шиг байдаг шүү дээ. Тэрэн дээр нөгөө аглуу ах зогтуу тэнгүүтээ нөгөө эхнэрүүд нь дандаа нөгөө панцны 8 хийдэг тийм амжиргаа залуу. Иржүүд болгоод өргөдөө мөн баг залах ингээл ингээ согтуу шажид шүү дээ. Тэр чинь бол угаасаа яг нөгөө тухайн үед байсан үнэн бодит процесс. Тэгээ ирчүүд нь ерөнхийдөө бол бүгдээрээ яг социализмын үед дандаа нөгөө бие хүчний ажил одоо нэг өсөндөө үйлдвэр завуудад ажилтдаг тий. Тэнгүүтээ нөгөө одоо юу яадаг чинь одоо нэг атар дээр нөгөө будаа тариа мария ураагаал компани мамба бариад яг ингэж тэгэж хүнд хүзэр ажил хийж мэддэг. Яг тэр үе дээрээсээ шууд кадлагдаад бүх зүйл хувийн хвшил болоод бүгд ажилтг болоод тий. Тэгэл яг хөтэ ирчүүд дуулсан нөгөө нэг водка гэл яг тэр амьдрал руу өвөрч сүүл рүүгээ тэгээ бүгд чинь хайш юм ер нь бол тэгээ ер нь ордог байсан нөгөө би ч одоо нэгдүгээр орол морол ингээл явах чинь өвгөдийн хүндий гэж нэр үнэхээр бүр өвлийн хүүтэнд хүртэл тэр нөгөө нэг дулааны тэр хоолон тэр ингээл унтцгааж идэг байсан шүү дээ. Тэ тэгэл гудамжинд хэдэн мянган хүүхэд байлаа бүр тарын шаны хүүхдүүд мөхтүүд тэгэл та заа замраа боолоо хүүхдүүд байдаг. Гэхдээ тэд нар мангар урд алга болсон тийм. Би тэр хараа алга болцсон шүү дээ. Алга. Бүр анзаарч хөөхтөл алга болсон. Тийм олон тарин шаны хүүхд байхаа болцсон. Одоо бараг тарин шан болгоомжл эзэдтэй байлаа шүү дээ бараг. Ер нь шүү дээ хүний амьдралын нөгөө ийм бид нар ингээд сэтгэлийн блог програм гэж айгүй их ярьдэн шүү дээ. Багасаа суусан тийм өөрийнх нь итгэл үнэмшил жишээлбэл одоо ингээд гол дүр бүчингийн амьдралыг л ингээд бүрэн гаргасан шүү дээ кинон дээр. Тэгэхээр тэр хүн биш үү, бусдаас хүлээдэг хүн баггүй юу? Өөрийнхөө амьдралын одоо гоё амьдрах, сайн сайхан амьдрах мэдээж тэр чинь тийм хүсэл байгаа тий. Тэрийг ингээ бусад хүн бүтээж өгөх юм шиг тий. Тэгэнгүүтээ яг тэр хүлээлт тэрнт ингээд амьдрал дээр нь яг гоё амьдарч явах чинь дундаас нь намайг ингээд ийм байдалд оруулаад ингээд хөөчлөө. Гэт ер нь бол шууд ингээд унчиж байгаа тий, амьдрал нь тэр чигт ингээ хамгийн доод чигт ингээ очиж байгаа байхгүй. Тэгэхээр хүний амьдрал юм биш тий, энэ эргэлтийн цэг гэж байдаг байхгүй юу? Эргэлтийн цэг гэж юу юм бэ гэхээр тэр одоо цикл тэр өөрийгөө бусад хүн намайг ингээ яагаад хайрлахгүй байгаад байгаа юм? Намайг яагаад ийм байдалд оруулаад байгаа вэ гэдэг ингээд бодож яг тэр цэг дээр одоо ингээд бодит амьдрал дээр бүжин шиг хүмүүс те ухаарад ингээ ойлгоод би бол өөрийнхөө амьдрал өөрийнхөө хил язгаарыг өөрөө тогтоох ёстой юм байна гэл ингэж суралцаж эхлэх ёстой байхгүй юу те. Тэгвэл яг одоо яг эргэлтийн цэг дээр ирсэн хүмүүс байдаг. Жишээ ингээ гаццсан хүмүүс байдаг байхгүй яхаа мэдгүй. Одоо бүжин чинь тийм гацалтын байдалтай байсан шүү дээ. Нөхөр намайг ирээд ингээд аавна гэ хүлээгээд энэ. Гэхдээ өөрөө ямар ч тийм үйлдэл хийхгүй байсан жирэмсэн байх та тий. Тэгээд бүр дараа нь ингээд яач вэ гэж сүулт нь очиж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хооронд нь хүн чинь ер нь асуудлуудыг бусдаас биш өөрийгөө бас бодож эхлэх хэрэгтэй байхгүй юу. Бүжин ерөөсөө тийм тэгж ерөөсөө нэг эргцүүлж өөр дээр ингээд бодог байхгүй юу. Тэр бусдыг буруутгасаар байгаа л ерөнхийдөө ийм амьдрал руугаа ингээ гүн орчиж байгаа. Бусдыг буруутгасаар байгаа тий. Тэгэхээр энэ эргэлтийн цэг гэдэг маань юу вэ гэхээр ийм сэтгэл зүйн гацал одоо ингээд бүжин чи ингээд төрсний дараа ингээ уйлаал, төрхөөс өмнө ингээ уйлаалсан шүү дээ тий. Энэ нэг гутралын байдал эхэлсэн угаасаа тэр эмэгтэйд. Тэгээд яг энэ үед тэр цэг дээр ирсэн зарим хүмүүс одоо ингээ нийгэмдэр сэтгэл зүйгээ судлаад эхэлдэг. Сэтгэл зүйч одоо ингээд сэтгэл зүйн ном мом уншаал тийм сэтгэл подкаст сонсож эхэлдэг аахгүй юу. Ер нь бол би яавал эндээс гарах уу гэдэг арга зам хайж эхэлдэг. Энэ хүмүүсийн амьдралын цэг дээшээ эргэдэг байхгүй, дээшээ явдаг. За тэгээд өөрийгөө ухаарч чадахгүй одоо бүжин шиг байдал үүсвэл доошоо явдаг. Эргэлтийн цэг шууд ингээд өөрийгөө тайтгаруулга арга нөгөө арх тэг бусдад итгэж хүлээх нөгөө генэн байдал дээр байгаад байгаа хгүй. Сэтгэл зүйн ерөөсө хүүхэд гаднаас ингээд том мөртлөө 13 12 тол охины сэтгэл зүйтэй байгаад байгаа. Хоёр дахь нөхөр нь бас юу байсан штэ. Лөөрчин байсан штэ. Лөөрчин байж таарсан. Тэгээ тэр хүн бас өөрийг нь авраад байгаа юм шиг ингээд нэг хэсэг ингээд айгүй ингээд сэргэж ирсэн. Тэр дараа нь дахиад ингээд ийм байдалд орчиж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө нөгөө анхнаас ингээд өөрийнхөө амьдралын жолоог өөрөө ингээд атгая гэдэг тэр сэтгэл зүй байгаагүй байхгүй юу. Ерөөсөө бусдаас хүлээдэг. Тэр хүн бол одоо өөрөө өөрийнхөө амьдралыг өөрөө шийдвэр гаргаад хамгаалах үедээ хамгаалаад тэмцэх үедээ тэмцээд нүүр тулаад бол явдаг байх нь байна. Аа хохирогчийн сэтгэл зүйтэй хүн чинь ерөөсөө л сая хэлсэн чинь бусдаас хамааралтай. Одоо ингээ хохирогч одоо ингээ бүжин шиг одоо бүжинг ингэж хохироочлоо гэж ингэж айгүй коммент триггердэг байгаа шүү дээ хүмүүс ч тий. Ийм сэтгэл зүйтэй хүмүүс болохоор ер нь бол өөрийнх нь дотор бас нэг зүйл сэтрээд байгаа байхгүй тий. Төстэй нэг мэдрэмж. Наач тэр нь бүжин 82 лөө ойртох бол алнаа л гэсэн их олон байгаа шүү. Зайлаад өгчээл гээд би хамт амьдрах бодлоор 2 хоног ч хамт үж үзээгүй шүү. За тэгэхээр чи одоо энэ нөгөө нэг жүжигчин Бэгийн хувьд чинь болохоор одоо энэ архичны дүрийг бүтээснээс болоод бас нийгэмд нэг хүмүүсийн тэр нэг сэтгэл мэдрэмжийн сэдрэнгүүтээ үзэн ядалт явагдаад байна шүү. Тэр танай гэр бүлийн хүмүүст одоо ямар хөө санагдчих. Аа за ер нь бол ээжтэй л тайлбарлаа хэлсэн байхад бус намайг тий. Манай ээж бас нэг оргинастай хүн тэгээд нөгөө аав ээж хоёр маань нөгөө жамныг ярах лагер дээр нөгөө амьдардаг. Тэгээд нөгөө настай хүмүүс ч бол ер нь ойлгохгүй шүү дээ. Тэгээ энэ юу болоод хүүхэд алан тал нь болоод ийм болоод байна мөн гэх тэнгуут нь ээж ингээд ийм дүртэй олцсон юм а гэдэг ээжтэй тайлбарлаа хэлсэн. Тэгээ бол тэгээ манай эхнэр бол угаасаа төжирцөө. Задах чинь 7 8 жил би ч юм болсон болоогүй 9 жил бичлэг зазаал алуурч яригчнаас ахуулаад өчнө дүртэй олцсон. Тэгээл угаасаа ийм болдгийг бол эхнэр бол мэдчихэж байгаа. Эсрэг дүр юм. Тий, тэнгуут нөгөө нэг ээж ч гэсэн мэддэг л дээ. Зүгээр яг хуу тайлбарлаад хэлэхгүй бол нэг хальт цаан зовдөг юм шиг байна. Яна энэ тийм төөд ингэчгүй тэгээд боддог юм шиг. Зүгээр ээж наа чинь дүүр тэгээд энэ чинь соёлоор ингээд сууг ингээд одоо сэвгдээд ингээд явсан ч гэсэн угаасаа хүмүүс зүгээр нарийс тоглож ингэж ирж байгаа маа тэрнээс тийм болно гэж байх үү тэгээд ээжтэй л нэг тайлбарлаа хэлсэн байгаа тэр нь бусд нь бол зүгээр тэг айгу Тэгээ би бол яг нөгөө дөрөв хэлсэнчлэн яг ийм кино байсан юм гэдгийг одоо л ойлгож байна гэдэг шиг юм л гарснаас нь хойш үзээл яг нэг урд нь намайг очихоос өмнө яг тэр зураг авалтууд маавалтууд яг юу болж байсныг би үнэхээр мэдэхгүй яг өөрийнхөө хэсэгтэр л очсон. Тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө бол яг за яг ийм байд ийм дүр дээр нь харин манай зураг авалтын багийнхан буюу одоо найруулагч маань дайнагч ер нь продюсер энэ хүмүүс маань зургаач зураглаач хүмүүс маань их мундаг ажилласан юм байна л гэж бодож байна. Тэгээ одоо бол яг хөтэ тэгээд найзхнууд тоглолтын цаг ерөнхийдөө болчихлоо. Тэгээд өөрч оролцсон та нартай маш их баярлалаа. Тэгээ сэтгэл зүйн ер нь бол асуудалд ороогүй шүү. Би одоо энэ нэвтрүүлэгт өрсөн та нараа ингээ бодонгуудаа за нөгөө талын чинь зочин болох тэр бас нэг сэтгэл зүйч гингүүт навагч одоо энэ дүрээсээ болоод бүр сэтгэлээр хямраад өгөх гэж байгаа юм болоо нэг зөвлөгөө өгөх юм гэж бодсон юм шиг үстэл гэж бодчихлоо. Тэгээ тийм болоогүй. Яасан л гайгүй. Тийм шүү. Бид хоёр одоо нөгөө яг одоо энэ viral болоод байгаа энэ киноны дөрүүдийнх нь өөрийнх нь тэр нөгөө сэтгэл зүйн байдлыг нь л задлж ярих гэж бодсон. Тэгэхээр энэ дүрийн тэр нөгөө архичин үний дүрийг айгу тултал нь гаргасан. Одоо авьяаслаг жүжигчин Бэгийг урьж оролцуулсан байгаа. За ингээ урилгын мань хүлээн авч ирсэнд үнэхээр их баярлалаа. Амжилт хүсье таны уран бүтээл. За гарын бэлэг маань аваа. Дараагийнхаа ажил гарлаа. Тэгээд юу ч гэсэн тэгээд бусад дүрүүдийг бол яг би өөрийнхөө бол ингээд ярьсан бас өөрийнхөө ойлгосон хэмжээндээ ингээд ярьчихж байгаа. Бусад дүрүүдийн маань одоо боломж нь бол бас өөрсдөө ирээд ярилцлаганд орох боломжтой. Тэгээд орох бах. Тэгээд тэр хүмүүсийг дотор нь орж үзег болохоор нэр үнэхээр амины чиг ингэсэн байхгүй гэж ярьж чадахгүй л байна тий. Ер нь бол таны дүрийн тухай л ерөөсөө задлж ирнэ. За баярлалаа. Би одоо шууд босч. За баярлалаа. За бол. За баярлалаа. За. За манай үргэлжлээ юу ш. Тэр үргэлжлүүлээд бусад дүрүүд дээр. За сая жүжигчин Бэгийн тоглосон тултлоо архичны дүрийн талаар ярьлаа. Одоо бусад яригдаагүй дүрүүд байгаа. Жишээ нь одоо нөгөө бүжингийн нөхөр алдрыг чинь одоо хүмүүс ингээл мама бой мой ээжийнхээ үгэнд ороод одоо гэр бүлээ аваад үлдчихэж чадахгүй өөрөө шийдвэр гаргахгүй өөрийн толгойгүй ээжийнхээ үгээр үг хийдэг залуу гэл ингээд нөгөө хүмүүс тэгж хүлээж аваад байна л та. Ер нь алдрын юу нь ямар дүр юм бэ? Мама бой мөн үү? Одоо сэтгэл зүйн байдал нь гэх юм уу? Ер нь энэ кинон дээр алдрыг бол яаж харуулсан бэ гэхээр алдар бол нөгөө бүжиндээ бол хайртай залуу гэж харагдаж байгаа шүү дээ тий. Гэхдээ бүжиний сэтгэл зүйн хувьд болохоор алдар нь өөрөө аврагч нь байгаад байгаа байхгүй юу? Тэ сайхан амьдруулах аврагч нь. Энд чинь нөгөө далд хумсраараа татагдсан шүү дээ энэ. Тэгэхээр алдрын хувьд биш тэ хязгаарлагдмал бас аврагч сэтгэл байгаад байгаа байхгүй юу? Бүрэн аврагч биш тий. Бүрэн аврагч биш хязгаарлагдмал аврагч сэтгэл зүйтэй харагдаж байна. Энэ яаж илэрч байгаа вэ гэхээр өөрөө нөгөө гадагшаа явахтаа хүртэл ингээ бүжин одоо би яах вэ гэж ингэж байгаа шүү дээ. Энэ үед нь ингээд эмзэглэх тий мэдээж нөгөө хайртай хүнтэй хамт байгаа байхыг хүсэж байгаа ч гэсэн тэр хүнийг одоо ингээд сайхан амьдруулснараа аврагч одоо хязгаарлагдмал сэтгэл зүйн нийглэрэл нь хохирч хүмүүсийг өөрчлөн, сайхан амьдруулна, аз жаргалтай болгоно би гэж ингэж нөгөө таал тухамсараар дотроос нь юм хүлээлт бас юм зүйл байдаг. Тэгэхээр алдар маань ингээд хязгаарлагдмал аврагч сэтгэл зүйтэй хүмүүс бас дотроо өөрийнхөө үнэлэх үнэлэмж нь бас жоохон дутмаг байдаг. Тэр одоо ингээд хохирогч хүмүүсийг тэ авраад сайхан амьдруулснараа өөрсдийгөө бас ингээд хэрэгтэй, мундаг эгогоо анган тэгээ болж байгаа гэдэг мэдрэмж авдаг байхгүй юу. Тэгээд энэ алдар яагаад триггердэд ингээд явчихж байгаа вэ тий очихгүй байгаа вэ гэсэн чинь алдар бол тэр хүний хувьд ингээд бүрэн ингээ хамгаалагч баатар нь болж исэн аа ингээд үн цэнтэй айгүй ингээ баатар болоод яваад исэн аа тий хуурчлаа гэдэгт шууд итгэж хүлээж авч байгаа нь дотроо нөгөө үн цэнтэй өөрийгөө бүрэн дүүрэн мэдэрдэг итгэлт байдал нь тутмаг учраас тэр нь сэдэрчиж байгаа байхгүй. Тэр нь ингээд сэдрээд байгаа болохоор эргээд тэр хүнийг бүрэн одоо ингээ хамгаалах итгэл нь ингээ сул болчихж байгаа. Хайрламар байгаа боловч тэр одоо намайг хуурчлаадаг би энэ хүний хувьд үн цэний хувьд ингээд шал дээр буучлаа шүү дээ тий. Энэ мэдрэмжээсээ ер нь бол зогтчихж байгаа байхгүй юу? Тий. Тэгэнгүүт ер нь бол алдар бол хайртай. Бүжингийн нөгөө бүжин чи өөрөө юм хохирогчийн сэтгэл зүйтэй байгаад байгаа. Тэгэхээр өөрийг нь авардаг хүн хэрэгтэй нэ гэж байгаа ш. Тэгэхээр тэр дөрүүд дундаас хатан маав нь нэг жоохон өмгөөлж хамгаалал үзүүлээд байдаг тэр дүр нь мөн үү? Үгүй, ер нь бол Тэр хэрэгцээг нь хангах чинь. Аав болохоор сэтгэл зүйн хувьд ер нь яг нөгөө эрүүл, бүрэн Нормал. тийм хүн байсан. Угаасаа нөгөө эрүүл талаас нь Хэвийн. тусгаж хүлээж авдаг. Тийм. Аа, яагаад аврагч гэж байгаа вэ гэхээр одоо алдрыг те дандаа нөгөө ээж нь, алдрын ээж нь ёс зүйн хувьд жижигхэн нөгөө шаардлагууд тавьж байгаа шүү дээ. Энэ амьдрал дээр өөрийнхөө ёс зүйн байдал, тэр хүний бас баримтлах зарчмуудыг тавихад алдар өө ээж өө ээж гэл ингээ өмөрдөг те. Ингээд бүжин ингээд гомдчихвээ, бүжин одоо ингээд сэтгэл санаагаар унчихвээ гэсэн ийм зүйлүүд маш их харагдаж байгаа байхгүй юу? Ер нь. Тэгэхээр ер нь бол ялтчгүй тийм хязгаарлагдмал аврагч. Яагаад гэвэл бүжин тэр үед өөрийгөө ингээд илэрхийлээд би тэгж ингэж ингэж аваш шууд ингээд бүчнөрөөг ингээд бүлтгийг чи ингээд харснаа шууд өө ээж гэл ингээд өмнөөс нь ингээд одоо үйлдэл авчиж байгаа тий. Энэ байдлууд нь ер нь бол бүжингийн өөрийн амьдрал дээр татсан аврагч нь бол алдар байгаад байгаа байхгүй юу? Тий. За, ингээд бүжингийн хувьд хохирогч сэтгэл зүй гэсэн шүү дээ, тий. Хохирогч сэтгэл зүй дотроо нөгөө аврагч хайдаг хохирогч сэтгэл зүйтэй байхгүй, өөрийгөө ер нь бол ийм хохирогч сэтгэл зүйтэй хүмүүс дотроо өөрийгөө өрөвдүүлж тий юу ч хийж чадахгүй, хэд гинэн хүний аясаар ингэж харагддаг. Ер нь тэгж өөрөө бас тэгж гинэн байдлаараа хүмүүст одоо өрөвдөлтөй байдлаараа харагдсанараа таалагдах. Энэ юу вэ гэхээр тэр хүмүүсийн хайрыг авах тий. Эргээд тэр хүмүүсийн хайрыг авч эргээд өөрийгөө бас нөгөө хүн үн цэнтэй юм байна, хайрлагдсан байна гэдэг ийм мэдрэмжийг л авахыг хүсэж байгаа байхгүй юу? Энэ бүжингийн дүр дээр багасаа нөгөө асрамжинд өссөн, бүрэн дүүрэн тэр хайрлагдсан энэ мэдрэмжүүд бол дутмаг учраас мэдээж энэ хайрыг одоо ингээд зөнгөөрөө те далт ухамсараар, үл ухамсарлахуугаараа хүмүүсээс ингээд нэхэд идэх байхгүй юу? Тийм. Аа, тийм, бүжин чинь тэгээ өөрөө нөгөө асрамжин газар уссан гэдэг өнцгөрөө энэ дээр хохирогчийн дүр гарч ирж байна. Хүмүүс бодож л байгаа л та. Хохирогчийн энэ сэтгэл зүй одоо ямар нөхцөлд хохирогчийн сэтгэл зүй хүмүүс авах боломжтой юм бэ те? А кинон дээрээс бол энэ бүжин бол өнчөө өрөөсөө өссөн тэр байдлаасаа юм шиг харагдаж байгаа. Тийм ч учраас хүмүүс одоо бүжинг бол амар өрөвдөөд хөөх юм гэд ингээд хараад байгаа даа штэ. Гэхдээ яг амьдрал дээр хүн ямар орчинд өсөхөөр одоо сэтгэл зүйн гэр бүлийн байдлын одоо гэр бүлийн сэтгэл зүйн байдлаас хүүхд одоо жишээ нь ямар орчинд өсөхөөр хохирогчийн сэтгэл зүйтэй болох боломжтой вэ? Магадгүй бүжингийн хувьд биш үү, ийм байх магадлалтай байгаа байхгүй юу? Орхигдсон Орхигдсон сэтгэлийн маш нөгөө ийм трама шарахтай. Тэгэнгүүтээ хүмүүс нөгөө орхигдохоос айхаа айдастай учраас тэр хадам ээж хөжлөө. Орхигдсон мэдрэмж авчлаа тий. Дараа нь нөхөр бас түлхчлээ. Энэ дэр орхигдсон мэдрэмж авчлаа. Энэ бол нэг хүүхд насны шарах нь ингээд маш том сэдрэл болоод дахиж өөрийн амьдралыг хамгаалах, тэмцэх одоо очиж чадахгүй айгаад байгаа байхгүй юу? Дахиад очивол дахиад орхигдох мэдрэмж төрөх учраас эннээсээ болоод өөрийгөө бариад зугтаад ерөнхийдөө ийм байдалд орчиж байгаа байхгүй юу? Тийм. Одоо ингээд асрамжийн газрын хүүхдүүд гэхээр найз нь бас хорлоо биш та хажууд нь те. Хорлоо яагаад тийхгүй байгаа даа. Хорлоогийн сэтгэл зүй те, нэг бүжин чинь намайг нөгөө хадам ээж ингээ хөөжлөө, чи надад ингээд орон байраа олоод өгөөч гэд гуугаад очиж байгаа тий. Тэнгүүд хорлоо нь ингэж хэлж байгаа байхгүй, чи гэртээ зүгээр яваад орчичооч, очиж тий. Би чиний оронд байсан бол алдчихж байхгүй Өөрийгөө хамгаална гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хорлоогийн сэтгэл зүй өөр байгаа даахгүй. Хорлоо бол би өөр өөрийгөө л аврах юм байна гэдгийг тултал нь ойлгоцсон учраас танаа нөгөө өөрөө тэмцээд яаж ч байгаа л амьдрч явчихж байгаа. А бүжигний хувьд бол тийм биш. Бусад хүнээс хүлээдэг. Аврагч хайдаг. Тий, аврагч хайдаг сэтгэл зүйтэй байгаад байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд ирэн ер нь бол энэ хохирогч сэтгэл зүйтэй хүмүүс бол ихэвчлэн өөрийн хувийн орон зайг хамгаалж чаддаггүй. Бүжин бол дандаа тийм. Тэ хүмүүсийн одоо тгийл та тэг инг гэвэл за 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 гэл яг иймэрхүү л яваад байгаа байхгүй юу? Яагаад гэвэл тэр чин өөрийнхөө сэтгэлийн хариу үйлдэл нь болцсон, өөрийгөө хамгаалахгүй байснараа тэ ямарваа нэгэн эрсдэлд оруулахаас өөрийгөө хамгаа одоо ингээд хамгаалж байгаа байдал нь багхгүй юу? Хариу үйлдэл үзүүлэхгүй, заа заа гэл иймэрхүү л яваад байна те. Тэгээ хүлээдэг дандаа хүнийг. Бүжин бас нөгөө тэр киноны сцен дээр нэг ингэдэж штэ. Хүүхдээ төрснийхаа дараа хүүхд дээр очихгүй байгаад байдаг штэ. Хүүхдээ гаргасныхаа дараа тэгжээс одоо нөгөө нэг эмчин нөгөө нэг дуудаад өрөөндөө оруулж ирээд ингээд хэлдэг ш чи ингээ яага хүүхдээ явахгүй байгаа юм бэ тэ аавтай найдлан болохоор харахыг хүсэхгүй байгаа юм уу тэрхийг хүсэхгүй байгаа юм уу гэсэн чинь нэг одоо юу яахгүйсээ хэрнээ тоохгүйсээ хэрнээ одоо тэгвэл энэ дээр гар үсгээ зурчих хүүхдээ чинь асрамжийн газар явъя чинь да гэхэд яг тэр үед нөгөө нэг асрамжийн газар гэдэг үг нь тэрэн дээр ингэж нөгөө сэтгэл зүйд нөлөөлсөн нөлөөлөд ингэж цочрол өгöd байгаа шүү дээ. Тий, энэ одоо ингээ бүжин өөрийнх нь сэтгэл зүйтэй яг сэтгэл зүйн тим юм чинь хүүхдтэй бас өөрөө аварч чадахгүй тий өөрөө аврагч биш болохоор нөгөө авардаг хүмүүсийг хайгаадсан бохгүй айтайхан нэг гэр бүлд өгчих өрчлүүлэх явуулъя тий ингэжсэн чинь нөгөө асрамжийн газарт очно гингуудаа үгүй тэнцэнэ амьдрал ямар байгааг өөрөө мэдээд байгаа болохоор тий тэгэл хүүхдээ өөр дээр авч штэ тий ийм л өнцөг харагдсан юм болов гэж бодсон тий. Өөр одоо ингээд нөгөө энэ киноноос хохирогчийн сэтгэл зүйг нь одоо бүрэн илэрхийлээд байгаа нөгөө сценүүд гэж байгаа штэ. Тэндээс одоо юу юуг нь харж болох вэ жишээ нь бүжингийн одоо нөгөө юу яд штэ. Бүжин чинь нөгөө хадам ээж рүүгээ нэг орилж хашгичаал нөгөө хохирогч өрөвдөлтөй нэг сул доорой номоо эхэндээ тэгж гараал нөгөө хадам ээжтэй дээрлэх хүлээл байгаа юм байж гиснэ. А төгсгөл хэсэг рүүгээ болохоор нөгөөдөг чинь чи миний амьдралыг одоо чамаас олж би ийм болоо үсттэй мэдтэй гэл ингээл амар характер үзүүлээд байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө хохирогч чинь энэ төгсгөлийн хэсэг дээр ямар одоо эргэлтэн дээр ирээд юм гэсэн. Ер нь бол хин бүжгийн хувьд анханасаа л хохирч сэтгэл зүйт. Ер нь бол тэ өөрийн хэлхээ язгаар өөрийн дотоод үнцэн нь байхгүй. Тэгээд энэ байдлыг ер нь бол хүн өөрийнхөө амьдралын хариуцлагыг өөрөө л би ингээд авах юм байна тий. Одоо гэр бүл дотор тийм асуудлууд үүсчлээ штэ. Хадам ээж тухайн үед ингээд хөөж байгаа байдал нь маш их хатуу байгаа юм шиг харагдаж байна. Одоо ингээд үзэгчдэд тий бүжин өрөвдөлтөй юм шиг харагдаад байгаа боловч хадам ээж бас нөхрөө алдсан сэтгэл зүйн хувьд бас эрүүл шийдвэр гаргах нөхцөлтэй биш байсан байхгүй юу. Энэ байдлыг бүжин ингээд тунгааж бас чадах чадваргүйгээр шууд ингээд цухтаагаад ингээд уйлаа л гүгээд явчихж байна тий. Тэгэхээр ерөнхийдөө бүжин триггердсэн гэсэн үг. Тэгэхээр тэр нөхцөл байдалд ингээд хохирогч хүмүүс намайг ингээд хинж биш болгож ингэж нүр буруулж ийм байдалд орууллаа гэж хүлээж авдаг. Одоо ингээд эрүүл сэтгхүүгээрээ харж байгаа хүмүүс маань ээж маань ингээд шокийн байдал сэтгэл зүйн хямралд орцсон байна. Таавшруулад за эсвэл би нүдэнд харагдахгүй байжээ. Таавширсан хойно нь ярилцъя гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр бүжингийн хувьд шууд өөр дээр нь тусгаж авсан бүжингийн ингээд өөрийнх нь ингээд хуучин ингээд шарх нь ингээд сэдрээд ингээд орхигдсон хаягдсан мэдрэмж ингээд мэдрээл ингээд шууд ингээд гүүгээл байгаа байхгүй юу? Тэ гараал гүүгээл алга болчихж байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бүжингийн хувьд яг цэвэр хохирогчийн байр суурь сэтгэл зүй бодол бүрэн ер нь бол энэ кинон дээр тусгагдсан байгаа. Тий. Тэгээд чиний нөгөө асуусан сая ягаад ээж рүү нь хашгирч орилж байгаа те. Энэ нөхцөл байдлуудыг ингээд амьдралын турш хүн ингээд бурууг бусдаас хайж байгаа штэ. Энэ байдал нь ерөөсөө засраагүй тэр хүний амьдралын нөгөө цэг байгаа штэ. Эргэлтийн цэг гэж одоо ингээд яг зэрэг хямарсан байгаа байдлын үед хүн ухаардаг ер нь бол ихэнх хүмүүс те. Ухаарч зөв өнцгийг нь ойлгож чадаагүй хүмүүс ер нь бол буруу зам руу ордог байхгүй. Ер нь бол архи уух тий хамаарал одоо ингээд донтолтын байдал архины хамаарал үүсгэх гэх мэтчлэн уруудах хэлбэрлөө. Тий, уруудчилж байгаа байхгүй юу? Бүжингийн хувьд ухаарч чадаагүй. Миний энэ амьдралын энэ байгаа энэ нөхцөлд тэр хадам ээж буруудаа хിവэрэ гэсэн бат байх байдгаар яг баттай итгэцэн байна. Энэ итгэл үнэмшил амар нөгөө өндөр байна. Тэгээд бүр тэрэндээ итгэцэн ээжээгээ буруутгацсан энэ гомдлоосоо болоод мэдээж нөгөө дотроо хоримтлуулсан тэр одоо гомдол хорслол нь ингээд Гарч ирж байгаа. Гарч ирж байгаа. Өөрөө нөгөө хүлээн зөвшөөрөх шүү дээ. Би өөрөө архичин болоод миний амьдрал уруудчихлаа. Энэ бол надаас болсон гэдэг буруутгал биш. Хатан ээж гэж гэж буруутгаж үзэж байгаа. Тэгээд нөгөө бужингийн охин эмээ дээр очиж байгаа, тий. Тэр үед бужингийн бүр нөгөө ингээд итгэцэн байдлыг хүүхдтэй хүртэл хатан ээжийг шулам гэд ингээд хүүхдийн сэтгэл зүйд хүртэл ойлголцсон байгаа байхгүй юу. Тэгэхээр ерөнхийдөө бит хоёрын амьдрал ийм байгаа нь хатан ээжийн буруу гэж байгаа байхгүй юу, тий. Хатан ээж тэгэж гэрте байхад нь ингээд орилж, тий, айгүй хэцүү байдлаар хөөсөн нь үнэн баггүй юу. А гэхдээ тэрний өмнө хатан ээж айгүй нөгөө ёс зүйн шаардлагууд тавьдаг байсан. Тэр хүнийг одоо ингээд доош нь хийж биш, те. Тэр хүний яг алдаатай үйл явдлууд дээр нь чи ингэж амьдрал ингэж сайжирна. Энийг чинь би зөв биш гэж ойлгож байна гэж яг ийм байдлаар ханддаг. А гэхдээ бүжингийн хувьд яг эрүүл тэгэж өөрийгөө хамгаалж ойлгуулах гэхээсээ илүү шууд ингээд өөрийгөө хамгаалаад тий уйлаал эхэлдэг байхгүй. Энэ хүн намайг дарамтлаа дарамтлаад юм гэдэг өнцгөр хараад. Тий, надад итгэхгүй байна. Намайг ерөөсөө ингээ хинч биш болгож байна. Үнэлэхгүй байна. Яагаад надад итгэхгүй байна? Намайг ингээд хатуурхаад одоо ингээд гадуурхаад. Энд чинь нөгөө яг өөрийнх нь нөгөө хохирогчийн дүр гэдэг нь байгаад байгаа шүү дээ, тий. Би өстой ямар хөөх хэлтэй юм бэ? Энэ хүн намайг зовоогоод байна штэ гэдэг өнцгөр л хохирогч хүн гэдэг чинь ерөөсөө л өөрөө хохирогч байх, намайг хохирох нэг хүн. А эсвэл бас намайг аврах нэг хүн. Тэгэхээр бүжингийн дүр бол нөгөө хатан ээж нь нөгөө өөрийг нь хохироогоод байдаг өнцөг. А нөхөр нь уг нь бол өөрийнх нь хүсдэг аврах ёстой хүн байгаад байсан гэсэн. Нөхрөөс нь тэр авралыг хүлээгээд байсан чинь нөхөр нь нөгөө бүрэн аврагч биш. Нөгөө ээжийнхэн үгэнд итгэцэн байгаа байхгүй юу те. Яагаад тэр эхэндээ ингээд бүжин ерөөсөө намайг ингээд хуураагүй гэдэг үг нь бол хайж очсон л доо кинон дээр те. А гэхдээ бүжинтэй унтсан уу гэд нөгөө хүнээсээ асуусан гэд тэгэнгүүт угаасаа өөрөө гээд хурдагдсан мэдрэмж мэдээж авч байгаа тэр үед те, хинч биш. Уг нь бол бүжингийн хувьд тэр бол амар мундаг ингээ баатар хайртай хүн байсан чинь хинч биш бодож хувирангуудаа тэгэл тэрэнд тэр энэ сэтгэл зүйн байдлууд нөлөөлсөн. Тийм, ер нь бол хэрвээ бодит амьдрал бол ингэж нөлөөлөхөөр тийм сэтгэл зүй харагдаад байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бол яг хиний бүжингийн хадам ээж өөрөө яг нөгөө бодит юм дээр болохоор нөгөө дарангуулагч, дарамтлагч тэр дүр нь бол сэтгэл зүйн хувьд бол тэр дүр. Сэтгэл зүйн хувьд бол одоо ингээд хохирогч хүмүүсийн хажууд дарангуйлагч нарцисс хүмүүс байдаг шүү дээ, тий. А гэхдээ хадам ээжийн сэтгэл зүйг яг энэ кинон дээр харуулсан байдлуудаас ингээд дүгнэх юм бол дарангуйлагч бол биш. Тэгээ дарангуйлагч сэтгэл зүйтэй биш. Ер нь бол бүжингийн хувьд өөрийнхөө амьдралын хариуцлагыг өөрөө ингээд аваад явах чадвар нь сул байгааг ажиглаад тий тэр тэдэн дээр нөгөө шаардлагууд тавьж зааж зааварлаж исэн тэр болгоныг эмзэг хүлээж авч байгаа байхгүй юу? Тий, бүжин бол эмзэг хүлээж авч байгаа. Тий. Бүжин маань ингээд өөрөө хохирогч сэтгэл зүйтэй юм байна. Амина маань хохирогч сэтгэл зүйтэй ээж дээрээ нэг одоо тэр кинон дээр нэг хэдэн нас юм бэ? 5 6 7 нас хүртлээ. 7 8 нас хүртлээ хамт амьдарч жагаад эмээ дээр очиж байгаа штэ. Тэрнээс хойшоогоо эмээ нь өсгсөн. Тэгэхээр энэ бүжингийн Аминагийн сэтгэл зүйн одоо ерөнхийдөө энэ кинон дээр энэ кинон дээр Аминагийн сэтгэл зүй бас ээжийг нь хуулбарлсан нэг төрлүүд нь ингээ харж байгаа. Харагдж байгаа. Нөгөө харагдаж байгаа. Тэ тэр одоо ингээд намайг бүгд орхидог. Би хүнд ч хэрэггүй гэдэг ийм нэг өөрийнхөө юм сэтгэл зүй ингээд нээгээд эмээдээ уйлдэн шүү дээ. Тэгэхээр Аминагийн дотоод одоо трама нь юу вэ гэхээр бас орхигдохоос айдаг айдсууд байгаа байхгүй. Тэгэхээр би хүнд хэрэгтэй юм бэ? Хин одоо намайг яг хайрлаж орхихгүйгээр байх үү дээ. Байх ийм нөхцөл байдлыг бас хайгаад байгаа байхгүй тий. Гэхдээ Аминагийн хувьд болохоор арай нөгөө 16 настай учраас мэдээж хүүхэд тий хүүхэд тэр бол угаасаа тийм асран хамгаалагч хэрэгтэй байгаа байхгүй юу тий. Тэгэхээр одоо дараагийн ангиуд дээр дараагийн төгсгөлийн ангиуд нь гараг байгаа шүү дээ энэ кино. Өнөөдрийг хүртлэх энэ анги дээр дүгнээд үзэхэд бол Аминагийн сэтгэл зүйн нь бол нэг иймэрхүү юм байна. Ээжигээ олборлсон тий баг зэргийн гэж. Тийм, одоо ингээд бүжингийн хувьд биш үү, одоо хамгийн наад заахан тэр хурим дээр ирсэн найзуудаа оруулж чадахгүй байгаа байхгүй юу. Тэр Тэрэн дээр ингээ уйлаал зогсож जैन тэ триггердэд байна. Энэ юу вэ гэхээр триггердэд байна. Өөрийнх нь одоо үзэл санааг тэр хүн хүлээн зөвшөөрөхгүй. Ер нь бол тэ байна. Намайг ингээд үн цэндээ байлгахгүй. Ингээд шууд ийм мэдрэмжээрээ ингээд триггердэл ингээ уйлаал бие бараал ингэчихэж байгаа байхгүй юу? Өөр үйлдэл хийхгүй, өөрийгөө хамгаалах үйлдэл хийхгүй. А эмээдээ ингээд тайлбарлаад хэрвээ бодит амьдрал байсан бол тий очоод найз нараа оруулах бүрэн боломжтой байхгүй. Одоо эмээ нь болохоор өөрийнхөө ээж нь хадам байдал тий одоо бид нар ингээд ийм төвшний хүмүүсээ одоо ингээд цаашдаа чи бас би ингээд нөхөртөө өөрийгөө зориулж амьдарч ирсэн. Чи ч гэсэн нөхрөө харж байгаа юу гэд өөрийгөө зориулна штэ гэж иймэрхүү юм зөвлөөд байгаа байх шиг байна. Тэг тэрэн дээр бүжин бол шууд өөртөө тусгаж хүлээж аваад тий ингээ уйлчиж байгаа байхгүй юу. Тэг жишээлбэл а хэрвээ өөр одоо яг хэвийн өнцгөөс харж чадсан бол тий оо би ч нэг ийм үзэл бодолтой би нөхрөө ч хайрлана сэтгэлээ гаргана а гэхдээ тэр миний хувьд чухал хүмүүс учраас би оруулнаа гэж очил оруулчих болох байхгүй юу. Тийм шүү дээ, өөрийгөө хамгаалаад өөрийнхөө нөлөө зарагдах. Гэхдээ энэ чинь миний найзууд шүү дээ, миний найзууд шүү дээ гэж уйлаад байгаа тий. Тэгэхээр яагаад үн цэнтэй чи ингээд миний найзуудыг байлгаж чадахгүй байгаа юм бэ гэж байгаа юм шиг л ийм хүлээлт бас л ер нь бол бүх киног харсан чинь хүмүүсээс ингээ хүлээдэг хүндлэл, хайр, дэмжлэг, бусдаас хараат хараат байтал маш их. Ер нь бол энэ кинон дээр хохирооч сэтгэл зүйтэй эмэгтэй маш хүчтэй батгадаг гэдгийг ингээд хүчтэй харуулсан. Тэр сэтгэл зүйг л харуулжээ гэж ойлгосон шүү дээ. Одоо энэ нийгэм дээр те хохирооч сэтгэл зүйтэй эмэгтэйчүүд ч байна, эрэгтэйчүүд ч их их байна те. Тэгэхээр хүн өөрийнхөө амьдралын хариуцлагыг бусдаас хүлээгээл суух юм бол ер нь бол энэ бол хэцүү байхгүй. Өөрөө л ухаарад хариуцлага өөр дээрээ аваад урагшлах хэрэгтэй байхгүй. Өөрийнхөө амьдралын төлөө ямар ч бүжгийн хувьд алхам хийхгүй шүү дээ. Кинон дэр ямар ч өөрийн төлөө хийж байгаа алхам нэг ч авахгүй. Надад туслаад өгөөч, намайг тэгээд өгөөч гэхээр иймэрхүү. Тэгсэн мөрдлөө нөгөө мөнгө ирэнгуудаа бардам авахгүй байгаад юм тий. Яагаад гэвэл тэрийг авснараа дахиад нөгөө өөрийгөө үн цэнгүү гэдэг мэдрэмжийг авах юм шиг учраас мөнгийг авахгүй байгаад байгаа жишээ нэ тий. Энэ ерөөсөө ингээд дотоод үнцэн өөрийнх нь үнэлэмжийн байдалтай холбоотой нөгөө тэр бага насны тэр орхигдох, хаягдах тий. Энэ сэтгэл зүйн маш том травмагийн дараагийн сэтгэлүүд амьдрал дээр гарч байгаа илэрлийг ерөнхийдөө харуулсан юм болов гэж бодлоо. Тий. Бүжингийн нөгөө найз байгаа штэ хорлоо. Тэрний хувьд ингээ харахад бас нөгөө өөрийнх нь эго бас жоохон өндөртэй юу? Эго өндөртэй. Би болвол ийм одоо нөгөө нэг кинонуудын хэсэг хэсгээс нь ингээл харахад хорлоо чинь над шиг ийм одоо алдар болвол ийм баян тансаг айлын боломжийн хүүхэд байж иж одоо хин шиг юм өнчөө өрөөсөн юм мэдгүй хөдөөний хүүхдээр ер нь яах вдэ тэ гэснэ ер нь бол над шиг ийм хөөрхөн мөрхөн гэх тэгэхээр өөртөө айгүй ихтгэлтэй байдал хиний бүжинтэй харьцуулахад илүү өндөр байгаа байхгүй. Аа тэгээд дараагийн нэг юу сцен юу исэн бэ гэхээр нөгөө хин бүжин чинь нөгөө заанатай хамт явж явж байгаад хорлоотой таардаг штэ, хорлоо болдоо штэ, таарлсан чинь хорлоо төрүүлээд нөгөө өөрийнхөө сайн сайхан амьдарч байгаагаа харуулах гал баян тансаг хаан байдлаа харуулах гад ингээд нөгөө нэг өстө өө чи яасан яаж нийж ин өрөвдмөр байна уу, би бол одоо өстө сайхан жаргалтай байна штэ гэд найз нэг тэгээд байгаа штэ. Тэгээ тэр нь ер нь эго нь их өндөртэй байна уу? Одоо найз гэжсэн хэрнээ дараа нь таарсан чинь яг тэр хүн хэсэг дээр нь өөрийнхөө эгог тэжээгээд байгаа юм шиг харагддаг. Тэрэн дээр хүмүүс айгүйх триггертэй байсан. Тэр бас асрамжийн газар төссөн тий хамтдаа тэд нар. Эрс өөр байгаа байхгүй. Нэг нь ийм доор, нэгдүг нь амар ийм юм. Тэгэнгүүт амьдралын утга учирыг болохоор тэр найз нь болохоор материалын зүйлээс олж байгаа байхгүй юу? Бүжингийн хувьд бол өөрийнх нь хамгаалах, хайрлах энээсээ олж байгаа ийм ялгаатай сэтгэл зүй харагдаж байна. Нэг нь материаллык байдалтай. Бүжин бол намайг хайрлах, хамгаалах алдар байгаа болохоор гэд өөрийгөө бүрэн зориулсан эмэгтэй байхгүй юу? Бүх амьдралын утга учир нь ерөөсөө л алдар нөхөр нь байсан. Тий. Тий. Хин хорлоогийн хувьд болохоор тэр хүмүүний сэтгэл зүй арай өөр байгаад байгаа байхгүй юу? Материалог байдал. Материалог байдал дээр илүү фокуслж одоо Бодит амьдралыг харах гэдэг. Тийм. А тэр хүн магадгүй нөгөө дахиад нөгөө асрамжийн газар дутуул өсөж байгаа шүү дээ. Тэд нар чинь тий бүх юмар ер нь бол асрамжийн газар өсөж байгаа хүмүүс чинь хайр инрэл одоо ингээд хэрэглээ болгон дээр тий. Тэгвэл бүжингийн хувьд бол хэрэглээ нь маш чухал байгаа даа. Одоо миний дүүбэл мөблийг авах тий хувцс мувцс гээл танаа материалог зүйл яриад байна. Тий, тийм болохоор тэр яг тэр өөрийнхөө хүссэн тэр одоо зорилготой хүрч байгаа шүү дээ. Тий, бүжингийн хувьд болохоор арай өөр сэтгэл зүй харагдаад байгаа хгүй юу? Ялгаатай энэ хоёр хорлоо бас ялгаатай. Тий. А бүжин тийм байвал хорлоо болохоор ийм байдаг. Намайг хин нэгэн ирж дэмжих гэдэг хүлээлт байдаггүй, өөрөө үйлдэл хийх ёстой. Би дотор стратеги олж байгаа штэ. Тэгж байгаа штэ. Би ингэж жирэмсэнгийн удлаа гэлээл ингэ чинь гэж байгаа юм аахгүй. Тэгэхээр бүжин өөрийнхөө амьдралыг өөрөө л ер нь бол болгож урагшлах ёстой гэдэг тийм итгэл үнэмшилтэй байвал хорлоогийн хувьд те өөрийн амьдралыг өөрөө болгож явах ёстой. Тэ? Ер нь бол бүх амьдралын стратеги дотроо би бодож ийн тэгх ёстой. Би ингэж жирэмсэнгийн удлаа ярина марина гэдэг байгаа штэ. Тий, өөрөө болгоод явна гэдэг итгэл үнэмшилтэй байна. Бүжингийн хувьд тийм итгэл үнэмшил байхгүй. Би чадахгүй. Тэ? Би болгоё, би чадъя гэдэг сэтгэл зүй байхгүй байна. Тэр хүний итгэл үнэмшил намайг гой амьдруулна, намайг гой болгоно. Одоо алдраа ирэхээр намайг аваа явна гэсэн гэл иймэрхүү байгаа даа байхгүй, бусдаас хамааралтай. Тэр ийм хоёр ялгаатай сэтгэл зүй найз хүүхд одоо тэр хамт өссөн хүмүүсээс харуулсан юм байлээ. Тийм. За тэгэхээр ингээд бид хоёрын энэ удаагийн подкаст маань одоо яг viral болоод байгаа халуухан сэдв болоод байгаа бүжингийн талаар хүмүүс маань яг хоёр талцчаад байгаа шүү дээ. Зарим хүмүүс бүжин ямар тэнийг юм бэ гээл, зарим нь болохоор хөөрхийдөө бүжин ямар хэцүү юм бэ, асрамжийн газараас өнчөөр өссөн хүүхэд хэцүү багт чинь өөрийн хүүхчгээ хайрлаад авчихгүй те. Одоо хадам ээжийг нэг буруутгах чинь те. Хэнийг хорлоог болохоор бүжинтэй харьцуулаад чартаачаад ямар амар зөвүүн хүүхэн байж гэж нэг хүлээж авч ин, зарим нь болохоор сэргэлэн байна ч гэж явж ин. Хүн хүн болгон өөр өөрсдийнхоороо ерөнхийдөө дүгнж ин тий. Тэндээс бас хүмүүсийн өөрсдийнх нь жоохон мэдрэмжийн юу явагдаад ах шиг тий, сэтэрлүүд нь. Тий, ер нь бол ийм бус одоо ингээ бусад хүн хүнийг хохироодог гэдэг өнцгөөс харж байгаа хүмүүс бүжинг бол өрөвдөд хатам ээжийг үзэн ядаад байна. Гэхдээ өөрийнхөө амьдралыг өөрөө яагаад ингээ болгож авч явж чадахгүй байгаа юм бэ? Бүжингийн өөрийнх нь арчаагүй байдал штэ гэж бас нэг хэсэг нь хараад байгаа тий. Тэгэхээр миний бодлоор бол энэ бүжингийн хатам ээжийн хувьд ба штэ. Шууд дарангуйлал, шууд хүчирхийлэл үзүүлээгүй байхгүй юу? Тий. Тэр хүний тухайн нөхцөл байдал ер нь бол эрүүл сэтгэл зүйтэй амар амгалан хүн байсан ч гэсэн үүсгэр нөхцөл байдал байна тий. Хүнд цохилт. Хүнд цохилт нэгд авч исэн, хоёрд өмнө нь бүжин гийн өрөөнөөс эрэгтэй хүн гарч ирсэн. Энэ бас буруу ойлгох шалтгаанууд, буруу ойлгогдох бодит ийм шалтгаанууд байсан. Энийг тэгтээ дараа нь ингээд буруу байсныг ойлгоод тэр хүн харамсаж байна. Тэгэхээр тэр хүн бол дарангуйлагч, тийм хүчирхийлэгч, хөндлөнгийн шууд оролцогч сэтгэл зүйтэй хүн бол биш байгаа даа байхгүй. А гэхдээ хамгийн анх мэдээж нөгөө өнчиг хүүхэдтэй хүн сууж байгаа үедээ хүлээн зөвшөөрөхгүй байгаа сэтгэл зүйгээсээ болоод бас ам алдж исэн. Нөгөө хүндээ тэр ер нь бол ингээд би хүүгээ салгая гэд. Тэгтээ дараа нь бол чи одоо ингээд боловсоор суур тэг гэд ингээд сэтгэлээсээ хандж исэн байхгүй юу тий. Тэгэхээр ер нь бол хүний амьдрал дээр биш та энэ киноноос ойлгох зүйл юу вэ гэхээр сэтгэл хөдлөлүүд бидний өөрсдийн сэтгэл хөдлөлд автах нь амьдралд ямар том буруу шийдвэр гаргадаг юм бэ гэдгийг л харуулсан юм байна. Тий. Тэгэхээр энэ сэтгэл хөдлөлд автах биш бас эрүүл ухаанаар хүн ирээдүйгөө харж зөв шийдвэр гаргах ийм ухаарлал, ийм одоо өнцгийг хүмүүс олж хараасай гэдэг ийм кино юм болов гэж би ойлгосон шүү дээ. Яг тийм байна. Маш гоё. Тий. Одоо ингээд хиний хувьд ч гэсэн тий алдрын хувьд ч гэсэн сэтгэл хөдлөлд автаад тэр намайг хуурчлаа гэд тэрэндээ ингээ гомдоод ингээд шууд бүжингээс явчихж байгаа жишээний тий. Тэнгүүдээ амьдрал дээр нь өөрийнх нь хувь заяа нар ямар том том ингээд алдаатай шийдвэрүүд болчихж байгаа тий. Тэгэхээр бидний ингээд сэтгэл хөдлөлүүд ингээд төр зүрийн сэтгэл хөдлөлүүд ингээд бидний амьдрал дээр ингээд сөрөг том ингээд нөлөө байдаг. Буруу шийдвэр гаргалтан дээр нөлөөлдөг. За ингээд өнөөдрийн подкастэнд маань урьж оролцсон сэтгэл зүйч, психосоматикч Жайнадаа маш их баярлалаа. Өнөөдрийн энэ удаагийн подкаст илүү сонирхолтой болсон болов уу гэж бодож байна. За, тэгээд дараагийн подкастаараа дахин уулзъя.